나라면 딤테 아 베아로 베닉 베호이 Юу хэрцээ бэ? HPP гинэ. Аа, эцсэр витамин баж нөгөө. гинэ. Витамин харц үстэй нөгөө. Кальц. Энэ ч уугаад байгаа шүү дээ. Тэгээ Монгол үнэ ер нь сүүний хэрэглээ бага байдаг учраас өдөртөө нэг юм кальцаар баялаг уудаг арцыг хэрэглээрэй гэж зөвлөмөр өгөв. Витамин дотор баг савлгаатай бүтээгдэхүүн илчлэг нь 47.1 гээд маш бага Яа, nice. илчлэгтэй боловч хүний биед хэрэгтэй тэр бүх бодисыг агуулсан юм. Бүтээгдэхүүнийг манай витамин үндэсний үйлдвэрлэгч маань үйлдвэрлэдэг шүү. Тэр тусмаа өвлийн цаг хүүтэн өвлийн цагт тий арц бол яадаг үлээ мэдэх бах тий чухал шүү тий за юу энэ сонсох юм ба тий дайсан л энэ нэр гисэ манай пис юм бол тэ би нэг бас яриад байгаа нөгөө бүскүүчүүдийн нөгөө бүскүүчүүдтэй бас аягүй кэрлж эхэлж байгаа юм манай пис юм бол хаа одоо эмэгтэйчүүд бүскүүчүүд гэдэг манай бол хамгийн чухал одоо тэгээд тэдэртээ зориулсан тийм гоё брэндүүдийг бас оруулж ирж байгаа нь бас гоё юм Тэр тусмаа эмгтээчүүдийн бол ерөөсө Dyson бол ерөөсө эмгтээчүүдийн дээр ус мөсний одоо их тэр юмд бол ерөөсө мөрөөдөл гарна шүү дээ. Мөрөөдөл нөхгүй. Мөрөөдлийн үйл мөн шүү дээ. Тэгээд PC бол аль бисаар ингээд Dyson оруулж ирж байгаа. Та бүхэн мэдэх байх. Энэ бол бүх төрлийн одоо үсний сенс одоо нэг хатаагч хив оруулдаг ингээд тэрэн дээрээ бол Dyson бол дэлхийд бол ерөөсө баг номиник баг. Тэгээд яг энэ мөрөөдлийнх нь энэ гой бүтээтгүнийг яг одоо авчихсан. Тэгээд энэ дугаар маань яг шинэ жилээр гарч байгаа. Тэ? Тэгээд шинэ жилд бол эмгтээчүүд, бүсгүүчүүдэд би уурсан та бүхэнд хэлсэн их нэртэй дүүтэй эмгтээ дүүтэй игчтэй тэр найз зөхөндөө дараагийн найз зөхөндөө хоёр дахь гурав дахь найз зөхөндөө өгөхөд хамгийн гоё билег бол дайсан шүү гэж хэлээд байгаа тийм. Тэгээ нэр тэгээ өнөөдөр чи манайх энэ 2023 оны хамгийн сүүлчийн дугаар тэгэхээр бүтэн жил баажи ялтай хамт өсө үзэгчтэй баярлалаа. 2024 он гэсэн өнөөдрийн дугаар гэсэн та бүхэн өгөөд авахгүй сонирхолтой болно гэдэгт итгэлтэй. За тэгээд оны сүүлийн дугаар та бүхэн тийзер үзсэн байгаа. Энэ бол бид нар маш гоё төсөлд үрсэн байгаа. Тэгээд дуучин Ариун агч чиг ер нь бол энэ лог эхлснээс хойш бидэд оруулъя гэж бодож байсан. Тэгээд 2023 оны отгон дугаар болох хувьтай байж. Монголын гавь чич. Дуучин Ариун аа. За энэ гэдэгт баярлалаа 200 дугаарын дараа гаргаж ирсэн баярлалаа чам. Тэ. Өнөөдөр манайх аюу гай гэрэл мэл яг нэг студид байгаа юм шиг санагдчихна бас тэ. Өнөөдөр манай хуулиа гэсэн чинь нууц гэрлээ гаргаж тавьсан байна тэ. За. За урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн баярлалаа Ариун агч. Таны шинэ жил сайхан уу? 2023 он таны хувьд хэр болж өндөр өрлөвөө гэж. Оо баяста сайхан ба штэ ариун сайхан байна. Тэр шо 2 жил сая зогслоо тэ. Тэ штэ. Корона гэд тэгээ харин тоглолт ариун их байна. Галтур сайхан байв уу? Галтур сайхан байна. Атерс үүгээр гой гой мат биш тийм. Нэрээ сайхан тий бид нар ч бас ингээд би боддгоо штэ. Одоо энэ олон жил бид нар ч урлаг зүтгээд дууллаа. Тэгээд дуулаад эргээд одоо бид нар хурцаа хураадаг нас юм байна. Тийм штэ. Тий. Хийсэн юмынхаа урцыг хураадаг нас юм байна штэ энэ ч бас тий. Эхний хэдэн жил бол яг үнэндээ зүгээр тэлчээсөө бодник штэ. Тэлчээсөө бодник. Тэгээд дандаа бид нар ч уран бүтээл яаж хийх вэ? Дуугаа яаж төрүүлэх вэ гээл тэрний ха төлөөл ажиллаал гэдэг байсан болохоос шүү. Одоо ингээд урцаа хураагаад бэрхшээлийн цаан бэлэг байна гэдгийг мэдэхгүйгээр ажиллаж А одоо бид нар ч ингээд тэр олон уран бүтээлийн цаан бас ингээд өөрсдийнхөө тогтогдсон үн байна тий. Тэгээд бид хэдэн төрөө дулдгаа хэд үзэгчд маань ингээд гоё хүлээж авч байна. Тэгээд бидний гоё маш гоё сайхан арга хэмжээндээ дуулуулж байна. Ерс битүү битүү. Эргээд бас дуунууд модонд орж байна тий. Дуунууд эргээд бас ингээд цаг цагаараа эргэж байна. Тэгэхээр залуучууд маань эргээд бидний дууг сонсоод хэл хязгаараа залуучууд руу бид нар сэтгэлж эхэлж байна. Тэгэхээр сайхан 2023 онд би бол талархаж байгаа шүү дээ. Бүх зүйл талархаж байна тий. Тэгээ зогсолт ч бас эргэдэг тий амьдрал. Тий 2 жилийн зогсолт бол бидэрт бол бас их хэмиг бодогдууллаа шүү. Урлагч бас яг цагт болохоор хинт чирэггүй байдгийн байна гэдэг бас ойлгосон шүү дээ тий. Тэгээ биз дээ. Яг зогсоо Ариун агш ингээл ингээд яг 2 жил короныг өөр ингээд гэрте ингээд байсан ч балкон дээр гарваа гараа дулмаач юм шиг санагдаал тий. За яах вэ гээл. Ихтэй хүмүүсүүдийн хойш хугацаанд урлаг ямар хэрэгтэй юм гэдэг бас ойлгосон. Ойлгосон шүү тий. Аль аль тал. Аль аль тал. Та тэгж бодогдсон бол нөгөө сонсогчтой хувьд за энтертейнментийг урлагчин амар чухал юм биш хүний амьдрал гэдгийг. Ер нь тэрнээс хойш та нарыг анзаарч байгаа. Тэрнээс хойш энэ монголчууд ер нь дахиад урлаг амар хүлдэг болчихсон. Хүлдэг сэргэлээ. Одоо тоглолтууд энэ зуны шоунууд баг битүү ялсан шүү дээ. Монголчууд юм үздэг болчихсон. Энэ чинь яг тэрний бас нэг юм мөн баггүй. Тэр нөгөө нэг би бүрд сандын нөгөө Сэрчма Наки хоёр нэг лайвар дуулаад. Тий. Тэгээ тэрний үзэлт гэсэн чинь бүр хэдэн мянга байла. Тэгэл би бодсоггүй.
хүн яг одоо ингээ гэр бүлтэй байгаад стресстэй тий. Тэгэхэд эн чинь ингээ яг тэр дуу ингээ хүмүүсийг тэр хүн тэр дуу хэдэн хүний стрессийг тайлсан болоо гэж би тухай бодчихсон. Нэг гоё юм байдаг байхгүй би нэг дууга за хэдэн хүн төлөө нэг шинжлэх юмд бол бичлэгт орж ирсэн. Манай нөгөө бид нар ч нэг баах нэг намын дуунууд их дуулаад ингээ янз бүрийн дуулдаг байлаа штэ. Бөөнөр оддуудын дуу их дуулдаг байсан. Тэгэл дуулаад ингэсэн чинь би ер нь ямар ч үед за ямар ч дарга зэрэг бай, ямар ч одоо ерөхийлэгч бай, ерөхийсэ ер нь урлаг бол хүний ингээ аюу очлуулдаг юм байна гэдгийг харсан байна. Тэгэл тэд нар ч ингээл эхлээл аюугаа явцаалны орж ирдэг штэ тий. Дарга нар ч ингээл эхлээд бөөнөр нэхгүй явцаалны орж ирэл тэгэл хамгаалагч мутгаалагч нь ингээл тэд нар ч ингээл гэсэн чинь дараа нь ингээл хэдхэн минутын дараа ингэцэн зөрцсөн алга мадгаа ташцсан тий. Үш айл ирдэг нөгөө чинь чөлөөлөгдчихсэн тий. Тэгээ ингээл битрэний химнэлд орцсон. Ингээд химнэлд орцсон ингээл засч яддаг штэ тий. Тэгэхээр тэр урлаг нөгөө хүнийг тийм эгог буюу тий би гэдэг эгог байхгүй болгодог юм байна гэж ойлгоод. Яг айгуу маш гоо ингэж байхагаараа болчдөг байхгүй юм уу те? Эдийн засгийн хямрал болоход ерөөсөө нэг салбар сэргэдэг гинэ. За. Урлагийн салбар. Хүмүүс мөнгөө нөгөө элдэн зүрхээ болчдөг гинэ нөгөө хөрөнгө оруулалт хийх байлаад. Тэгэхээр нөгөө яг уу зүгээр ингэж урлаг нөгөө энтертайнмент л ингэж нөгөө юм үзээд ингэж нөгөө хүлээж идэг гинэ. Тэгээд айгуу эдийн засгийн сэргэдэг гинэ те. Тэрнээс нөгөө яг урлагийн зөвхөн урлагийн салбарыг яриад байгаа шүү. Тийм шүү урлагийн. Юм үзээд тий чинь нөгөө ажилгүй нөгөө ажлаа хүлээж штэ. Мөнгө өрөнгө оруулалт хийх байлаад юу зөвсөн бол илүү тийм нэг шоу нэг өөрийнхөө нэг тэр хооронд амарч авч яаналтай хүмүүсүүд тэр хооронд л нэг гэдэг л гэж юм лээ л дээ. Тийм. За ингээд 2023 онд тэгвэл таны хувьд нөгөө өстой нэг ургацаа хураах те өнгөрснөөгөө эргээд ингээд ерөөхдөө 2023 онш. Одоо бидний тийм он жилүүд ирдсэн байна. Яг бод бид ч одоо итэр насны төлөвсөн уран бүтээлчд орчиж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ингээд нэг юм залуу хахад ч бид нартай алаад үгүй сайхан уран бүтээл гаргахыг хий ингээ гэл ингээл тэгэл нэг них алаад байгаа ч юм байхгүй алаад байгаагаа мэдэхгүй нээс алчлаа гэж орж ирдэг байлаа шүү дээ. Томог нэг одоо бид нар алднаа гэсэн. Чиний хаач чи ямар дуу ярьж эхэлдэг хүн бай гэдэг. За, гур дуу дуулгач. Ой, чи бас яадаг вүлээ? Уудаг л дөө тий. Оо, дуу. Оо, нэдэн манайх чинь. За, шинэ оны минь хамаагүй 30 гарч байгаа шүү дээ. Тий, 30 ба. Шинэ жилийн минь та хүндэ үргэе. Ээ. За, шинэ оны миньд үргэе яста. Гялалцсан яста. Яста энэ жил чинь үнэхээр галтаа тийм сайхан 2023 он байна тий. Хаа явсан газар шинэ жил битүү шүү дээ. Залуучууд битүү. Хүмүүс ямар сайхан баярлж байна. Час. Час тий. Шинэ оны минь тий. Та сүүлийн үед харин зөөлхөн аятайхан шиг байгаа. Сүүлийн үед ер нь уран бүтээл гарав уу? Уран бүтээлийн хувь та коронавигоос хойш ер нь шинэ уран бүтээлүүд хэр хийв? Нэг 5-6 жилийн өмнө космикийг хийсэн байх тий. Чиний дуртаад уу? Төстэй гоё. Накийн зохиосон дуу шүү дээ. Накийн зохиосон дуу. Төстэй гоё. Космикийг хийсэн. Гэхдээ тэг яг үнийг хэлэхэд 200 гаруй дуутай байна. Тэг тэрийгэ барж дуулж чадахгүй байна. Тийм ээ. Зах зээл дээр эргэлтж байгаа нэг 40-50 дуу, нэг 40 дуу л эргэлтж байна. Монголын зах зээл дээр тий. Тэгээд цаад үнэхээр сайхан сайхан дуу бас дуулагдахгүй байна. Тэгэхээр дахиад дуу нэмээд хийгээд ахаар бас яах вэ? Энд яг нөгөө хит дуунууд бол угаасаа хизэж мартахгүй. Тэр бол угаасаа тодорхой. Буцаад тодорхой гэж сэргээс энэ жил жишээ нь миний анзаарсанаас таны үгүй морцсон чимэн гэдэг дуу бол одоо яг түншигт нөгөө хин оюу болов яг таны дуурайгаад үлээд сүүтер басаа биси охин бас тэр сатогийн угаар орлоо. Тэгээ ахаа нөгөө ингээд нөгөө тэр дууг ингээд нөгөө буцаач ингээд дахиад залуучуудад хит болгоод амжилуулдаг. Амжилуулдаг байхгүй. Энэ өөрөө тэр дуугийн чи улам болгоо таныг буцаач нөгөө модонд оруулж ирээд байна л та. Тэр ийм хүн зүйлүүд уус дуучид хэрэгтэй. Аюу хэрэгтэй тий. Одоо чин ер нь тэр чи яг дуу залуучууд дуулж байгаа ч гэсэн а бид нар нөгөө ошил миний хувьд бол дандаа нөгөө хүчмэн найруулгуудаа дандаа шинчилсэн үйлбраар ер нь тогтмол дээрээ дуулдгийн татагдгуугаар ошил үгүй морсон ч юм нь одоо 26 жилийн өмнө дуулагдсан байна тийм. Тэгэнгүүт 26 жилийн өмнө дуулсан дуугаа би яг тэр хүчмэн найруулгаараа дуулдгуу дунд нь 3 удаа хүчмэн найруулга салсан байдгийг дандаа нөгөө тогтмолтой зориулж ингэж шинчилэлтийг хийж тэгээ яг тэр цаг үетэйгээ нийлүүлээд залуучууд зориулаа. Одоо болор хүүгийн хийсэн хүчмэн найруулгаар яваад байгаа байхгүй юу? А тийм үү? Тий. Тэгээ тэр хүчмэн найруулга бас яг нөгөө entertainment буюу тэр одоо яг тухайн нөгөө шинжлэхийн тэр гал гарах тоглолтын дээр тэ үнэхээр ингээд залуучд яг ингээд бүр ингээд би өөрөө ч тэгээд нөгөө дээр ингээд бүр тэрэндээ хөсмөсөө гоочлаад ингээд нөгөө өөрөө ороод дуулах дуртай болохоор тэ тэгчээ ч кайф авдаг болохоор тэг яг тэгэл ороод болохоор үнэхээр эргэд дахиад тэр дуу тэр хөгжмийн найруулгаараа бас залуучуудад хүрээд модонд ороод 2097 оны дуу 97 оны дуу шүү дээ бас цаг хугацаа амар явж байгаа юм байна. Та тэгэд байл уу? Бид нэг яг эхэлж байгаа. Тэгвэл эхэлчихсэн сургууль байсан. Марк авчих шүү дээ. Тий. Марк ах байсан гэхэл чи бид нэг яг л болоо эхлэхгүй л байсан юм л дээ. Тэр бол үнэхээр тэр үеийн хит бол бүр ингээд цоо шинэ. Бид гэдэгт дуулаагүй бас олон ч л болсон шүү дээ. Дуулаагүй байж байгаа. Сайн одоо сүүлийн 2-3 жилд дуулчих гэж байна. Дахиад. Юу ялчгүй. Магтаад
Тэгээд дуулдгүй байхгүй бид нар чи. Тэгээд нэг тэр үедээ дуулчаад тэгээд заа заа өөртөө уйддаг ч юм уу те. Уйдчихдаг штэ нэг заримдаа баян дуугаад дуулаад хахаар. Тэгээд хүчмийн найруулга шинжилчингүүд дахиад апдейт болоод оо дахиад энийг өөрчлөж гой. Тэгээд бүжиг үжиг арай жоохон шинэлэг мэлэг тавиад ингээд ингээд ирэхээр эргээд нэг дуучин хүн ингээд нэг юм гой сэрэгдэг юм уу? Энэ дуугаа дахиад дуулъя гэдэг нэг тийм сэргэлт. Тэгээд эргээд залуучуудад хүргэе гэдэг юм орчлдог юм шиг. За хоол өдрөө манайх чинь гоё гоё Монголын сүг гоё та гоё хоол өдрөө таа сайхан ус халуун санаа гоо тийм загас байна тийм үр загас идэхэмсэн гэж байна. Гоо та загас би тэнийг өч таа энийг өгнө танд энийг нэг өч. Ангаа тавьчих юм уу тийм та гоё би тэр зүгээр та энэ дэс гоё аваад эдэнгээ сайхан яа. Гоо тийм сайхан идэж уугаад маа нөтрүүлэгч сайхан чөлөөтэй. Чи нас техник санаа. Ара амар юм аа тийм бид нар ч бас нөгөө урлагийн уусталхаар байнгын энэ тэнд сахилга баттай цагтаа ирэх сточ гэдэг юм уу тийм нэг амьдрал ингээд нэг байнгын нэг юм нэг юм Яс цо хариуцлага гээл гээд нэг ийм юмд явагддаг байхгүй. Тэгээ яг нэвтрүүлгэнд бас ингээд юм чөлөөтэй нэвтрүүлгэнд орцохоор заримдаа чи маш чөлөөтэй шээ. Ямар ч утаа хэвээр харин өнөөдөр яг чөлөөтэй л байна шүү. Чөлөөтэй л байна үү? Тэгээ цаг уурд орж байгаа юм шиг байна. Тэгээ хамаагүй нөгөө юм уу бас тэгтээ их чихээ бас насанд бас тохируулна гэдэг. Тийм тийм тэгэлгүй байна. Хамаагүй яндар юм яа. Таны насанд тохируулнаа л. Бүх юм таны насанд тохируулаад л шүү. Манай ч үсээ тэрээсөө бүх яг дараа нөхдөө загнуул яа шүү. Та Арика чи ямар хамаагүй юм ярьдгийг нөхөр ба загнуул. Тийм манай ч яг насанд нь харуулаад бүх юм бэвэг ч гэсэн юм насанд нь харуулаад явчихсан. Бэвэ гэдэг нь та олдож байгаа хаа. Баваач гэж болно. Итэр насныхан бас тааруулах юм байгаа үстэй тий. Бас хамаагүй юм ярих хөөс. А би зурлаа хийж дээ. Бава шава гэдэг. Тэрийг бол бид яг насандаа тохируулаад явчихдаг. Оо боо өвчтэйгаа сонгож байгаа. Тийм бид нар хамаагүй л гэж хэвгүй. Нөгөө за одоо ингэ нэ манай нэвтрүүлэгч ингээд хүнийг ингээд юу гэсэн хаан байгаас нэгэлсэн, яасан бизнес нэгэлтэй байхгүй. Харин нэгт манай Үр ангаа хөө. Тийм. За Үр ангаа төрөө үүшлээ. Харин тэр Харьяат гэж явна. Харьяат Улаанбаатар төрчихсөн тийм. За баг насаа харин нэгт манай хаан өнгөрөө. Хэлчих хэмжсэн бай. Хаан бол дүрштэй. Цэцэлгүй. Тийм. Хаан бол. Хуучин ч Хаул дург ажилчны район гэж байна. Ачаас манай хаул үхтүү. Нүгүү нүгүү. Гур ажилчны районд ирж аваасаа их сонсч байсан. Наа чи нөгөө яг тэр ажилчны районы үед төрсэн хүн юм чи бас тэгэд мэдчил таараа. Хөөс. Хаул дарынаг чин яг төрсэн газар маань болохоор аа маань Үр ханга Харьяат Батүлцэн сүмгэн байхгүй. Тэгээ аа маань одоо энэ засгийн газрын баазад 1967 онд ирж ажилд ороод инженер хийгээд тэгээ би тэр засгийн газрын бааз чи одоо ийшээ байдаг штэ. Тэр хайцаа манайх ингээд нэг давхарт байранд амьдртай би айлын уг охин. Тэгээ тэнд амьдрдаг байсан. Тэгээ ингээд нэг давхар байш ингээд юм тэр хавийн засгийн газрын баазын хүмүүсүүд ингээд байр ягаад өгцөө. Тэгээ би айлын том манай дүү гараад ингээд бид нар хоёулаа тэнд өссөн байдгийг ерөөхдөө нэг 5-6 хутлаа. Тэгээ дараа нь хаан уулд үрэгт аав бай ажилна солигдоод тэгээд хаан уулд үрэгт ирж амьдрсан байхгүй. Тэгээ одоо энэ яг нэг цагаан алгаа хажуудлал юм. Угсрамал байдаг штэ. Тэгээ тэрний манайх 5 давхар. Тэгээ тэндээс би чинь цэцэрлэгтэй орж байгаа. Сургуулаа 10 жилийн төсөж байгаа. Тэгээд тэндээсээ соёл өрдөнд ороод ингээл залхуулаад явчихсан. Гэр дэндээгөө бол 50-аад ус сууд сухан тодхой юм байна шүү. Тийм. Хажуудны юм чинь. Тийм. Тэгээд мэдээж гад манд тох шүү. Тэг гад манд. Уу гэхдээ тэр үед бол үнэхээр ажилчны өрөө бол супер олгануудтай байсан шүү бас. Аа тийм ба. Нэр таатай. Гадаастаа бол жинхэнэ бас амар газар үзсэн шүү. Тийм жинхэнэ чулууны ингээл бүгдэл ингээл та. Тэгэхдээ эмгэгтэй хүмүүстэд нөлөөлнө гэж үү? Үгүй яг бид нар ч юм болохоор бас нэг дуучин муучин болохоор ахнаар нөгөө тэр үеийн гоё ахнаар ч хүлгэн ахнаар ч маньд чи яг чгүй шүү дээ. Дуул гял тэгнэ. Тэгэл ингэ явж байгаа. Ариуна дуул гял голд нь орцсон. За дуугаад дуул гял тэнгууд нь голд нь ороод дуулчаал гэ. За одоо яв гял явуулчихж байгаа юм. Нэг удаалаа тэгж аврагдчихсэн юм дээ. Хамгийн амин дуул гэдэг чинь бас амар гоос тээ. Бостон яг бол бүжгэл дуул бол хамгийн наазах асуудал байгаа байхгүй тийм. Тэгээ архны бүгд ихэнх ахнарч байгаа. Нэг шүү дээ. Тэгээ дараа нь нөгөө соёл эрдэнэ орсон дуучин баан тийх та юм өгч гэн тэгээл мөнгө нь өгнө шүү дээ. Май гал өгч чин тэгээл за гал ариуна миний дүү сайн шүү гэл тийм. Татвар аваад байгаа. Татвар аваад байхгүй тийч явахгүй л байна. Явахгүй яа сайн шүү дээ. Тэгтэл манай хаал дүр тэр ашны өрөө бол үнэхээр алдартай дүрүү байсан шүү. Яг ажилчдын район тэгээ чи битүү үйл дүр байсан тийм. Жинхэнэ буцалж исэн газар байх. Тийм дээ түр натмаа. Оо би ч нэр тэгжсэн шүү дээ. Ариунач нөө тэр хаанулд үргэж ажилчны орой. Тэг үйлдвэрүүдээр бид нар ч үйлдвэрээр район гэж нэрлэсэн баг. Тэнд очиж дандаа ажилчдын завсралгаанаар очиж дуулдаг байсан байхгүй. Яг бол урам зориг өгөөд тэр хүмүүс ч өдөр чөнгөө үйлдвэрт ажиллаж ш. Тэнгүүд гал мандахш бид нар чинь за өнөөдөр нарны дуул хамтлаг завсралгаанаар нь очиж ажилчдад урам зориг өгнө гэл. Тэгэл бид нар ч бас даваа завсралгаанаар нь очиж нөгөө хүмүүсүүд намар хоорн бид нар дуулаад
Тэгчээ Субботник гэдгийг ч одоо юугаар юу гэж хэлэх вүлээ? Одоо ингээ гадаа Субботник гэдэг. Эцвэрлэг гэдэг биз дээ. Эцвэрлэг. Тэгшин тэр эцвэрлэг гэдэг үлээ шүү дээ. Бүх сургуулиуд ингээ хүмүүсүүд тэгээ сургуулийн хүүхдүүд ингээ цэвэрлэгээ юм хүмүүс ингээ бөөнөрийн нийтээр олцоход бид нар бас тэрний завсраар очиж дуугаад дуулцсан. Эсвэл банкын дуугаад. Эсвэл банкын л тэгж дуугаар дуулж байсан. Тэгвэл 15 настайгаас эхэлж би соёл эрдэнэ биш ээ. Нарны дуул хамтлагт ороод тэгээл дуугаа дуулаад гитараа өрөөл ийм шар охин. Тэгээ нэг юм хоёр салаа юм утган гизгтэй юм шар охо. Тэгвэл тэгээ шууд дуулж эхлээл 16 настай дуулал. 15 настай байхад галаа багш намайг дуудаад тэгээ 16 насыг 15 настайдаа дуулаад дууны уралдаанд ороод тэгсэн чинь тэр нь одоо азар Монгол орон даяар одоо гэхээр бол хит хит болоод тэр чинь радиоор явал болоо. Тэгээл 16 нэг л радиогоор явж байгаа. Тэгээл Монголын бүх нөгөө энэ тентхэн бүх хөөгдө тэр уралдаанд оролцож байгаа шүү дээ. Тэгээл уралдаанд орсон гутаа ацсан таарчихгүй ерөөлтөө тэ. Тэгээл тэр дуугаа дуулаад олон танигдчихсэн. Экос эрүүл амьдралын ус. Гадмандуу багш юу нэг юм хүмүүс юм бэ? Галаа багш бол одоогийнхоор бол жигкен зүгээр мань хүн хүн нөгөө нэг өөрийн дуудлага гэж байдаг шүү дээ тий. Галаа багш бол яг энэ хүүхдийн дууны одоо энэ зохиолч талдаа, ая зохиогч талдаа энэ бэлэг авьяастай онцгой дуудлагатай хүн байсан байх шаард. Тэр үеийн одоо тэр бидний үеийн 80-аад оны төгсөгч нар бүгд галманд багш юм болсон гэсэн юм. Ань хүний нэг тийм яг тэр 80-аад онд хүүхдүүдийг дуугаар хүмүүжүүлэх тэр онцгой дуудлагатай хүн байсан байл гэж би одоо боддог. Тэгээ одоо бүгд галаа огшин дуу 80-аад оныхан галмад огшин дууг л мэддэг шүү. Тэгээ манай 80-аад охин галаа огшил гэдэг үгтэй. Өө хаста 52-ийнхэн хаста ингэжсэн ингээд бидний хүүхдүүдтэй сонсчсэн дуунууд юусоо дандаа л галаа огшин дуу байна шүү. Багш одоо 500 гаруй дуутаа шүү. Тийм дээ тийм. 500 гаруй дуутаа. Зохиож байгаа шүү. Зохиож байгаа. Дандаа гадуул шүү. Тэгээ салаа харахнаас ахуулаад нэ тээ зөндөө дуушна. Хүүхэд нас төрүүлж өгдөг гэдэг л тээ. Хүүхэд нас нь төрүүлж өгдөг гээл тэл нэг гэж юу вэ гээл тээ. Бид нар шинэ балаа авах гамнаа галаа авах шээ. Тэгвэл Монголын хүүхдүүдийг ер нь өсөж байж үсэн бүх туу галмаа дэх шиг гарна гэнэ. Гарч гэж болгоно. Тэгээ мань хүүхэд гүцтгэсэн юм. Тийм байх. Тэгтээ мань хийцсэн юм байхгүй тээ. Хэр юу нь хатуу байсан байгаа л багш. Зүгээр өөр хүүхчиг юм. Тэгээл ерөөсө бид нар чинь үнэхээр урлаг дуртай болгож бидрийг ингээд юм төлөвшүүлсэн байхгүй. Бид нар орой багш нэг гоё юм дандаа хичээлийн дундуур маньуудыг дуудана. Бид нар чинь хичээл хийхгүй 0 0-ын нугаа. Би чинь тоондоо 0. Тэгээд гичээл хийх үнэн дурггүй. Тэгээд гичээл хийнгүүд нөгөө түүхий хичээл мичээл дээр ихний 3 өгүүлбэрээ цэжлэл орчин ариунагч. Тэгээд за ариунаа гэлт гүнгүүд гараал энэ 3 өгүүлбэрээ 3 ихнийхээ 3-ыг цэжлэх гал яриад байна. Уншсан уу гэсэн уншсан багшаа гэл. Уншаагүй болохгүй шүү дээ. Тэгээд нөгөө 3 өгүүлбэрээ цэжлчихэд нөгөө 3-аа л ярина. Тоо бол 0. Ангийнхаа онцлогтон октой ааж ахны ааж асуучна. Тэгээд нөгөөдхөө дептрэгээ бод гэл өгчнө. Урлаг тоо хоёр ер нь хамт явдгүй юм шиг байна тий. Тэ явахгүй шүү. Харин ер нь тийм явдгүй юм шиг байна. Ариунагч нар тоондоо тийм юм байна. Ер нь нөгөө амир мундаг тоондоо мундаг дуучин мучгийг сонссон юм байна. Ер нь сонсоогүй. Доктор профессор мусад дуу. Бэ тийм үү? Математикч дуучин мучгийг сонсоогүй шүү. Сонсоогүй. Энэ жоохон хүн дээ. Ер нь хол юм байна тий. Би боцож яг тийм яг тийм үний юм биш. Яг жоохон тийм дуртай. Тоо ер нь л нэг жоохон хэцүү шүү. Дуртай тий. Ер нь доо тоо гэхээр яа. Тэгээд тий. Мөнгөө тооцохоос амар тооцдог шин. Тэр тоочин Тэр тоо чинь тэр математикт ямар чиний яриад байгаа тоон тооноос чиний энгийн дээ нэмэх хасах нэг үжих биш би дээд тоо яриад байна л да чамтай сая. Тэгээ багш өөрөө яг тийм байхгүй юу? Ерөөсө бидний байнгын идэвхтэй үйл ажиллагаанд байдаг. Адвар ингээд төсчихөдөө би хөдөлмөрийн алдраа тэмдэглэж шв. Үгүй юу гэсэн үг. Тэгээ хөдөлмөрийн алдар тэмдэглэх юм дэл мэдчих одоо бидний тийм оюун ухаан тийм байхгүй ч гэдэг. Тэгээ тийш яг коммунизм байсан учраас хөдөлмөрийн алдар тэмдэглээд би таасан тогтолтой байж та. Адвар ингээд Тэгэхээр маш олон дуутаа болсон байсан юм чинь. Тийм ээ. Бүр хангалттай байсан. Тэгэхээр хүнийг хөдөлмөрч болгочихсон байхгүй багш. Нийгэмдээ өөрөө бас тийм тий. Тийм. Өөрөө тий. За бид нар ихсаа нийгэмшүүлжсэн л гэсэн үг. Сайн тэгээд нөгөө нэг харам та хэллээ шүү дээ ингээд 16 нас туу ингээд радиогоор нэг явал ингээд Ази одон гэсэн. Одоо чинь телевизийн ч юм уу радиогийн алтан фонд гэдэг өөрөө хамгийн үнэт зүйлээ хадгалдаг зүйл байхгүй. Зүгээр нэг хадгалдаг. Тийм. Хамгийн өнөө зүйлээ. Тэнгүүдээ таа ч юурээс 16-ахын насндаа Монголын радиогийн алтан фондод орсон дууч хэлэр чи өөрөө амар бүр яндаа цаашаа байгаа. Тийм тийм. Энэ амар гой хөв тохиол байгаа байхгүй. Нилийн орон дууд яа. Миний радиогийн алтан фондод гал манд хоршийн дуулсан нэг 4-5 дуу байгаа шүү. Оо тийм үү. Тийм. Тэрний дараа 16 насны дараа аав гэж гэдэг дуу модон дарс. Одоо галсангүй хайртай хайртай гэхдээ хайчаар тоглоулаагүй аав. Аа тийм тийм. Тэр туу би ятах хөчөнтөө бас яг тэрний хадараа 17
17 насндаа дуулжсан байхгүй. Бас намайг ятах хүчмтэй дуулгачихсан байх. За залгайцсан. Тийм. Тэгээд ингээд нэг хит хитэн дуунууд бас байт юм а. Радиог алтан. Тэгээд яаж юу 10 жилийн тэр нэг тоомогны хажууд хаагууны яд өгсөж юу юм. Тоого яг чанартай өгөх л байх та одоо бодлоо. Багш нар тэгтээ үнэхээр дэмждэг гэсэн. Хайртай болохоор багш нар бидрийг дөрөв мөрөв тайлаа. Одоо тэгжилж болтгийм болов уу? Уусаа бид тавьчих тийм энэ байгуу дүнтэй дөрмөрөлтөд төсчихж байгаа юм шүү баран. Гэхдээ ер нь тэр үед урлагийнхын спортоор яа сайн явж байгаа хэд нь урлаг сайн явж байгаа хэд нь багш нар дэмжиж суудаггүй явж байгаа нөхдүүдийг дэмжиж гаргадаг л байсан үе үе. Хичээл суудаггүйсэн шүү дээ яг үнэхээр ариун. Таалгаараа хийгээг учраас багшаа галаагшаа та бидний дуудчихараа те одоо шалгалттай ангууд багш мэн ариунаа тоглолттой багш өөрөө манитагаа хойлцсан те. Тэгэл бид нар чи хичээс уух тун дургуу ерэн тэгэл дуугаар дуусаар гал ардгаар ингээд төгссөн дөө. Тийм байна. Гэтэ би эсвэл аюу инээд чинь намайг жүжигчин болох гэжсэн гэвэл идэхгүй та нар. Жүжигчээ. Хэдэн ардгаар ингээд төгсөд мэрэгчлээ сонголт чаддгүй ариунагч. За. Дуучин болох уу гэдэл тэгээд одоо тэр чин бас жүжигчний мэрэгчлэг гоё харагдаад тийм шүү дээ. Тэгэнгүүтээ бас сэтгүүлч болчихгоо багшийн дэд сэтгүүлч ангид ордог ч юм. Ингээд гурван юм дээр ингээдсэн. Гэтэ яг би дуучин болно гэдэг сонголтыг бүр хийгээгүй байсан. Тэгээ аа маань болохоор ерөнхийдөө дуугаар нь дэмжиж явуулах гэдэг. Тэгээ багшин дэдэ одоо яг нэг үлзих үү манай нөгөө хин отомч одоо энэ бол агууд те суйсан одоо миний суйсан багшин дэдэ тоо тэгээ дуучаа ойм билэг бас өгчөөсөө үлзих үгээ ингээд энэ одоо тэр жилийн төгсөлтийн тэгээ багшин дэдэ төр очиод юу өгöd жижигчний ангид би яг тэнцээч те одоо бодоход юу яаж тэгээ шалгалтанд нь ороо те намаа хин бэлдсэн гэж тухайн үед нь латиф жүжигчин латиф циркийн жүжигчин латиф ах намаа драма талдаар монолог талдаар нь бэлдэж байгаа. За тэгээ аав нь латив бахыг таньдаг байсан болохоор ари хаалгаар тий. Манай охины бэлт гэж манай авч нь дарга хүн байсан болохоор манай охины бэлт гэдэг нь би очисон латив бахын өмнө очисон. Ян тайван гоо гоо гэдэг надад нэг ардын зууд та заагаад өгсөн. Тэрийг нь бас дуулахын гинэ шалгалтын дээр тэгэнгүүтээ нөгөө тогсоо штэ алтчин дээр тоглодог. Аха. За за. Тий алтчин нөгөө мат хадар тогсоо тохорч найзууд. Тэгээ тогсоо намайг бас ингээд гутамжаар дагуулж аваалцсан ариука чи одоо яг ингээд жүжиглэн гүнгүүдгээд бид хоёр гадаа бэлддэг заяо. Тэгэл хоёлаа драми театр матар ингээд алхаж яваал хоёлаа юмаа бэлд. Миний багш нар жоохон ядчихад дандаа ингээд нэг жоохон ингээд нэг нь залуухан охин те нэг нь одоо латив циркийн жүжигчин гэдэг те. Тэгээ билэл хоёр хүнээр үлдсэн дээр бэлдүүлэл орсон. Тэгэл намайг юу яаж тэгэхээр нойлын ногоог нөгөө юу мөгийн юу ч хийж чадахгүй ариун ажиллаж байгаа. Манлаа зонлог итүүд мэтүүдийн юу ч хийж чадахгүй. Тэгээ би чи ядчихт ингээд нэг нүдний юм томтой тэгэл ингээд хамаг юм мэдэгдэл нүдэн дээр нь мэдэгдээд. Тэгээ байхгүй яа тэг ороогүй ч болсон байлээ. Тэгээ одоо ингээд дуучин болчихлоо. Уул тэдний ангид орох юм тийм ээ. Уул тэдний ангид орчиход бас жүжигчин болчих гээд байна шүү дээ. Бас үзэх гээд тийм ээ. За тэгээд тэгтээ ховд тавлаа ингэж хэрвээ даа гэж үжигсний ангид тэнцсэн бол тэгэл дуугаа хайхал байсан байх шүү дээ. Тэгээд дуулахгүй л баг. Тэгээд нэг дуулахгүй жүжигч ингээд нэг холмог юм л. Аа яг тийм. Тэгээд яг нэг ингээд нэг цэцэр жүжигчэндээ явах гал би чинь мэрэгжлийн төгссөн шүү дээ гэж. За тэгээд за тэнцээгүү. За тэнцээгүү. За тэнцээгүү болохоор яасан бэ? Тэгээд тэнцээгүү аа тэнцээгүү. За энэ нөхөр ер нь ингээд шавтарчлаа өөрийнхөө рүү яваа тийм өөрөө шийдвэр гаргаа явчих шүү дээ. Өөрөө сонголтоо. Тэгээд багшин дэ балгар сургалт явж гээ. Хүмүүсийг шалгаж ингээд аа. Тэгээ мэдээд тэгээ очиод намайг улсын филмон дээр очиж шалгуулсан чинь үгүй ээ. Энэ ариуна ер нь нот сурах хэвээр. Нот мот юу ч мэдэхгүй. Хэрэг балгарт сургалт явах юм бол нот мэдэхгүй бол авахгүй шүү дээ гэдэг тэгчихэд. Дүнхээр нот мэдэхгүй. Галагш маа нэг доор эмэ фасолиаси дол гэдэг л зааж гисэн. Тэгээ бид нар бол үнэхээр яг хөшин боловсрал ер нь жоохон тэр үеийн хүмүүс жоохон дутуу байсан шүү дээ тий. Тэгээд тэрэндээ ороод соёл эрдэнэ нэг жил дагалтан гар оролцсон баг. Тэгээ би 18 нас таа соёл эрдэнэ дагалдангаар дагалтан дуучнаар орж ирсэн. Тэр үед бол дагалтан дуучин л болдог байлаа шүү. Тэгээ шотогийн шиг ингээл залуучууд чинь шууд нэг шоунд ороод пад гээд дуучин гэдэг нэрээр зүтдэг байсан. Аа. Шууд номер нэг болмог гэсэн юм байна. Тэгээ нэг жил би чинь 45 хоногийн баргаа дэрвсэн шүү. Соёл эрдэнэ 45 хоногийн баргаад хааш явах уу? Чинь нөгөө Монгийн бүх аймаг сумдуудаар. Тэгээд юм прогонто яг ингээл үз. Зам ямар үлээ те? Зүгээр л хамба амьдралыг бол чикэн үсэл болчихчих. Яг ах нартайгаа яг тий. Тэгээ нөгөө ах нар ч өөрсдийнхаа хилээр яран тэрийг ойлгохгүй ардгаар ингээд төгссөн учраас яг цэвэр ариунаараа тий. Одоо заа гэж энэ юу гэсэн үг юм бол дараа нөгөө ах нартайгаа зэрэгцээ өө өстэй гисэн явж ирж байгаа юм чи. 45 хоногийн дараа шүү тий. Тэгээ чи одоо бүх домгуудтай та явж байгаа. Домгууд тий юу баяраа. Тэгээд манай соёл эрдэнэ бүх томчууд тэгээд нандин цэцэг ихч тэгээд насаа ихч тэгээд Чингис хааныг жагаах гэл ингээд бүгд бүгдээрээ. Яа. Тэндээс их юм сурна да.
Яг юм яа ахнараас их юм сурах шүү. Оны амрыг их олон сурах. Өмдөний эндүүдэж өгөн, аймсын нугаан, цамцын нугаан бүх юм хэрэг шүү. Үгүй хэрэг байхгүй. Тэнгэл хах таа. Тийм шүү. Ахнартаа үйлчлэн. Тэ үйлчлэн гэдэг маа тэр одоо тэр ахуун талынх нь юм дээр үйлчлэн. Ахнар бол тэгэл тоглолт тарлаа. Тэгэл алга болж шүү тэр чинь. Тэр чинь нэг л хавдлаг байсан юм чинь тий. Тэгэл тоглолт тарлаа тэнд ингээд үзэгчд нь бүсгүүчд нь хүлээгээл зогсож шүү. Тийм л хэрэгтэй. Тэгэхээр маань өглөө ч юм уу эсвэл тоглолт өгөхөр орчих. Тэгэл ариунаа өм таа байд, бутал таа байна гэл насаа их өдр чи юм цэвэрлсэн. Тэгэл энд дэн гэл бүгдийн яг ингээл тавиад бид. Тийм л хэрэгтэй. Яг л тийм л байдлаа. Тэр үеийг одоо одоо ч утгаараа суперстаар уу, тийм. Тэг чинь утгаараа. Утгаараа суперстаар. А бид нар жинхэнэ утгаараа тэр ахнартаа одоо ингэж тусалж тэр юм ингэж хийх хэрэгтэй баг. Тэш үгүй гэдэг юм бол байхгүй ш. Тэг бид нар чин дуучин болж чадахгүй ч дуучин болж чадахгүй ээ. Чиний дуучин болно гэж юу вэ тэл гэж хэлсэн штэ. Үсрэл тээ. Тэг тэгэл ерс ээ ингэ дуулт юм уу гэл ингээл бид нар чин тэгэл өстө ингээл уйлал гөмч хөөлч чадаа. Гэтэ нөгөө зарим хүмүүс гэдэг штэ хүн сонсох өстө үг ин л хэлдэй юм а гэж. Тэг. Би гэхдээ тэгж дуучин болж чадахгүй. Тэгэл одоо хандын мань хаах дарж явах дэсэн үе тэр намайг илүү босгосон юм байна гэж бодсон юм аа. Тэг ялангуяа дайм ах штэ. Аа. Нөө манай соёл эрдний дайм. За тэр бол намайг бол бурайд бурайд гэдэг юм. Ингээ натгар хамартаа соёл эрдний дайм ах штэ. За тэр бол намайг жинхэн хандын мань хаах дарж гэсэн. Жинхэн байхгүй болгоно. Тэг энэ одоо хоолойг нь яах вэ гэлтэй бүр тэгэл энэ хоолойг нь жоохон бүдүүрүүлч химсэн гээл тэ. Тэгэл эсвэл одоо бид чинь юм нарийнхаа юм сангилсан юм шингэн хоолойтой өөрийнх нь онцлог штэ. Тэгэл энэ хоолойг нь одоо яах вэ гэдэг энэ ариунаа гэдэг. Тэгээ дууч мэлчдэхгүй чадахгүй гэх юм гал намайг гэж тий. Тэгээ тэгдэг бас. Тэгтээ тэр маань эргээд намайг хөдөлмөрч тэгээд яг тэр нэг өөрийнхөө юм тууштай байх тэр зориг хүчи тэр чин тараад байж та байна. Баяр чадахгүй гэдэг ахарч үчин чадахын төлөө хичээгээл байж тий. Тэр зүтгэлийг өгсөн юм шиг байна. Тэгэл чадахгүй нь бол тэгэл шантраал явуул. Чадахгүй бол тэгэл уу заа ингээл тэгэл дундаас нь хаяал. За за тэр нэг ковер дуучин ч юм уу тий. Уран бүтээлч байхгүй дуучш байхгүй. Тэгэл нэг бусдын дуудулдаг л нөхөр болчих шиг. Тэр үл чинь заавал нөгөө социалист нэгэмд чинь нөгөө заавал нөгөө аял юугаар явж нөгөө соёлыг түгэн шүү дээ. 21 аяар. Ерөөсө бидний төрийн хийх ёстой. Хийх ёстой. Төрөл ажиллах ёстой. Ажил гэдэг усаас цалинга аваад. Усаас цалинга авчих тийм. Тэр үчи цалин хийдэм бэ? Батцсан. Ёстой баглаа. Бид нар тэгтээ тухайд бол сайн гэж авчихсан баха. 6700 төгрөг ойлгүй тийм. Тийм л бах та. Тэр хавцал баг. Ахнаар бол сайн авна шүү дээ. Бид нар чинь дагалтан дууч уучраас жиглэг байсан юм чинь. Би жиглэг байж байгаа л сургууль явсан байхгүй. За тэгээ та 1 жил болоод Тэний жил болоод Болгар руу сурахаар явсан. Болгар руу явсан шүү дээ. Йоо, үгүй тэрэстэ хамгийн гоё. Би ч нэг юм хараа соёл эрдэнэ дорт үсээ ингээд тайрчиж байгаа. Тэгээ одоо ягтай тэр үед гоё болох гэж байгаа хол юм. Энийг ингээд нэг тайрах шүү дээ, тий. Тэр шиг гоё үс асуулт мас мэдхгүй. Тэгээ ээж маань миний үсийг тайрчивал. Тэгээ соёл эрдэнэ дордог гэж лээ. Тэгэнгүүтээ ээжийнхаа хамбан ногоон гэсэн пижакиг өмсөөд байрныхаа нэг унгарт сургуульд амьдарч байгаа дэрсэн чи сайд охныхоо өмдгийг гуйж өмсөөд сандалын гуйж өмсөөд тий. Тэр чи соёл эрдэнэ гоё ардах гэдэг нь шүү дээ. Эстрадын дуучин гэж байгаа юм чинь гоё очих хэрэгтэй биз дээ. Тэнгүүтээ ээж хаа ногоон юм гоё хам пэлэн бичаг юм өмсөө. Тэг өмдгийн өмсөө найзсаа сандалыг гуйж аваал. Тэгэл ял автуусан сугаал явна шүү дээ. Хөр хөр яа. Ял автуусан сугаал үсээ ингээд таарц. Урд өдөр соёл эрдэнэ дээр очихдоо би чи ийм өстө очиж байгаа. Тэнгүүт соёл эрдэнэ дээр одоо яг ажилдаа орох өдрөө үсээ ээжээрээ тайруулчаад ийм утгуусэж чинь тарьчих чинь ийм сагсаа хэл юм болоо. Нэг аслан тайжин толгооч. Тэ нэг аслан тайжин толгооч чинь нөхтөмл ингээл яваад. А тэгээ бас ингээл автобусны буудлаас буугаалс. Үнэн гоё яваад. Тэгэл ингээл соёл эрдэнэ дорсон чинь яг тэр нөө соёл эрдэнэ жахах моцикл унд өгсөн баг. Сэн чи жахах дараа нь тэр чинь хожуу ярьж байгаа шүү. Син чи жагаах ингээл бас жаас автуснаас ингээл хам бэлэн гэсэн юм чи юмсээ тайрцсан амар гоё хөөх явж ирсэн гинэ. Ингээл өөрөө тэр аягүй гоё ярьж байгаа. Тэгээс жаах моциклтай намайг дагаал яваалсан чи. Усын филармоны нөгөө муурын байшлуу яваад арччихин гинэ. Тэгэл энэ цагийг ногоон бижэктэй өгөө яваад арсан. Хаа нэр гэдэг. Дагалт нэ. Нөгөө 16-аас толдөг арина зогсчихэд байгаа ш. Тэгээ гэсэн чи оо ариунаа байсан юм. Жагах тэрийг баг ярил. Тэгээд тэр чи тийм гоё харагдсан байх шүү бас тий баса. Тэр чиг их үүдгийн урт төстэй эмэгтэй нэм жоохон охин тий ус мүсээ ингээд ингичхэр чи их гоё харагдсан болтой юм шүү ба тий. BSP Mabelt Magic New өөр хямдралтай суглаат аян үргэлжилж байгаа шүү үзэгчтэй. Тэгээд 2 цагийн төрөөс дэш хурлаавалт хийсэн тохиолдолд нэг суглаа өгөн. За тэгээд 2024 оны хамгийн анхны супер азтныг тодорхой нэг сар тодорхойлох юм. Тэгээ супер асны үгээр 10 сая төгрөгийн хөссөн мөрөгөө тохижуулах эрх юм бичиг. Хөл амрагчтай хоёр буудан хосоор Eurobench брендинг геймерийн суудлыг та бүхэн ажиглах юмтай. Тэгээд 20 хүртэлх хувийн хямдралтай байгаа. BSP Mabel-ээр үйлчлүүлээрэй.
Magic New Year BSB Maybelt. Худалдан авалт хийгээд супрацтан болж 10 сая төгрөгөөр гэрээ төгчүүлэх эрх хожоорой. Тавилга бүрдэн 20 хүртэл хувь хямдарч 900 мянган төгрөг хүртэл шидэд ваучер бэлэглэнэ. Мөн джекпот тоглоомд тоглож хүссэн билгээ сонгорой. Зөвхөн BSB Maybelt. Тэгээд та чинь 1 жил явхад бол их юм сурна. 1 жил соёл урд нь би бол үнэхээр мэрэгжлийн төвшөнд уран бүтээлч яаж дуулдгийг, тайзыг яаж эзэгнэдгийг бүх ахнараас сурсан. Баярах чинь чикен тайзыг эзэгнэдэг хүн байсан. Өөрө хөдөлгч. Тэгээд энэ одоо манай хонгорын аа баяр те. Тэгэл тэр үзэгчдийн байлдан дагуулах өөрө хөдлөн, тэгээ өөрө бүжиглэн дуулна. За насаагч чинь үзэгслэнтэй ийм гоё урт төстэй. Тэгэл бол үсээс те янз бүрээр ингээ гойсон. Тэгэл яг нэг ерван төгсөөд ирсэн болохоор хуц муцрна. Яг гоё стилтэй. Тэгэл ингэж бүжиглдэг насаагч чинь те. Ингээл тэр ёо я насаач яаж ингэж гой ус мөсөн янзлаг юм бэ? За чи удахгүй юм болно аа ариунаа. Тэгэл би тэдрэ чи хараад зүгээр шоктэй. Тэгэл баяр ахыг нэг хараад Чингис хааны жагаахыг хараад насаач нэг хараад соёл эрдний жагааг хараад ингээл надаас нөгөө суралцах хүмүүсүүдийн тоон маш их байгаа хгүй. Тэг би суралцж байгаагаа ч мэдэхгүй штэ. Тэгэл хараад ингэдэг юм байна гэл тэр нь эргээд надад сургалт болоод яваад исэн баг. Тэр үед тэр хөгжимчин айгу ямар нэг хоёр колонг л байгаа л гоо тэг. Нөгөө дээр үхэр 1000 жаа гэдэг шиг нөгөө Тэгээ бас тухай үедээ сайн л хөгжим байсан. Ямаа хөгж мөд шүү дээ. Ямаа хөгж мөд үү? Дуурч хөгж мөд үү? Тий. Бас дуурч нь. Шүүр микрофон дээр дуулна. Оо. Уцтай шүүр микрофонод дээр дуулдаг. Тэгвэл асуулахгүй гоё тий. Тий, янз янз дуурдаг сүлч юм бол тий. Тэгээ та Болгарт за одоо нөө гадагшаа явсан. Болгарт очиж сурлаа. Тэгээ та чинь бүр сурахгүй ш тий бүр сархигын хажуугаар бүр цалинтай уран бүтээлч болоо явцсан юм шүү. Тий штэ. Тэгс өгөөдөр явсныхаа гоё яарэ. Тэр чи хамгийн гоё. Одоо тий манай хүмүүсүүд бас тэр бас мэдгэв. Балгарт явж байгаа. Тэгээ би чинь нэм жижигэн турхаа нэг 40 доогоор бол нэг 44 5таа жоохон юм турхаа жижигхэн. Тэгээд юм баг. Тэгээ жоох би чинь аюу жоохон жижигэн турхтай турхаа юм яс жижигтэй охин байсан баг. Тэгээ үсээ тарс. Тэгээд Балгарын сургалт явлаа. Тэгээд тэр чинь очиж байгаа. Тэгээ хөрхи бидний өчнө модерн амаац мамаац сонсон штэ. Пинза атсан те. Одоо тэр яг миний нэг тэр зураг байдаг юм. Модерн ама модн ток модн таглаа гэдэг үү? Тийм модн таглаагийн ингээ пинза барьцсан. Тэгээ сургууль дээр очих нь үсттэй. Сургууль дээр очих чинь би чи яг нэг Вьетнам, нэг Азийн нэг тэнэ Лаос, Маус шиг бид нар харагдсан шүү дээ. Тухайн үе нэг Европ орнд очихч бид нар чинь тэгж харагддаг. Вьетнам уу, эсвэл Жапаниз уу, эсвэл тэгээ Лаос уу, Маус уу гэж байгаа юм чи. Бид нар үгүй Монгол гэдэг өөдөөс нь хараад те. Бид нар чинь тэгэн шүү дээ. Тэгэл сургууль дээр очих ёо. Эстрад янгад очих чинь манай ингээ хөөхнүүд ямар байсан гэж. Бүгд ийм шав шар ийм том том үсттэй. Тэг бүгд ингээ имэни үсцэн. Ийм өндөрсдөг готлон үсцэн. Зүгээр би ингээ би атсан чинь зүгээр зүгээр соёлын шок. Тэгээд би нот мэдхгүй, сайн нотоо мэдхгүй те. Тэд нар чинь зүгээр хөгжмийн дунд сургалт төгссөн. Тэгээд гал зурсан. Баг юу тоглоодах. Баг те. Бүр ингээ тэр этүүд мэтүүд тоглохгүй штэ. Би чинь ингээ нэг гац этүүд мэтүүдтэйгаа те төгөлдөр руу шалгалт өнгөс. Нэг этүүд мэтүүд л тоглож байгаа. Тэрийг нэг арихаас сурсан. Тэгээд нөгөө ангийн маань октоо зүгээр л гэл нот мот хөгжмийн дунд сургалт өгсөн дуулах муулах тэр үетийн хөсн мөсн бүхтүг зүгэрс гэл ингээл зүгэрс та дуулаад очоод шууд сэтгэлээр очиж ингээл ихний хитэн жил хэцүүсэн шүү балгаар ил сурна тэгээд дээр нь хөгжмийн бэлтгэл дахиад намайг оролт би ингээл 2 жил сурсан ш бэлтгэл хэлний бэлтгэл тэр хөгжмийн бэлтгэл лээд хэлний бэлтгэлтэй суучаад дараа нотны бэлтгэл дахиад нэг чинь тэгээд 3 дахь жилээс нь үнсэн сургалт орсон Тэгэхгүй бол явахгүй. Дээд сургууль би дийлэхгүй гэдэг. Үндсэн сургууль нь 4 жил. 6 жил сурсан юм. Тэгээ 6 жил сураад 1 жил чөлөө аваад нөгөө Югославд очиж тэнд очиж бужигнуулаад дуулаад тэгээд дунд нь би 1 жил чөлөө аваад ингээд 7 жил сурчихсан баг. Зөвхөн дуулаад чи мэрэгчлэр утсан байна тий. Яа 7 жил. Тэгтээ гоё юм. Үнэхээр их юм сурсан. Яг бол миний суурийг маш сайн тавьдаг гэж байгаа. Тэгээ 1 жилийн соёл эрдэнэ хаад юу вэ? Соёл эрдэнэ. Тэгээд 8 жил зөвхөн дуучин болох юм. Тэгэхээр би нөгөө яаж санаад байна гэхээр ингэдэг байхгүй манай одоо ингээд ээж мэж ярьсан энэ ариун нөгөө гадагшаа яваад ингээд сурцсан болохоор сүулт гарч ирж байгаа ингээд лан хүүхд тохол яг тэгж хэлдэг гэсэн байхгүй тэр үед яг дүнгэж гарч ирж байсан юм шиг байгаа. Тэгтээ Балгаард надад манай багш нөгөө мэрэгжлийн багш өөрөө профессор доктор хүн байсан байхгүй Парпанов гээд үнэхээр сайн бидэг огч. Тэг одоо энэ нөгөө хоолоо олон цагийн турш яаж цоцохгүй байх Техниктэй дуулах гэдэг нь манай багш надад үнэхээр сайн зааж өгсөн байхгүй. Гэхдээ тэр чинь Болгарын тухайн үед Сэлсис орн байсан учраас тэр чинь янз бүрийн гадны орны дуучид тер сурахгүй шүү дээ. Монголоос сурж байгаа, нэг Лаосаас сурж байгаа, тэгээ Болгарын. Тэгээ ерөөсөө. Тэгээл Болгарын нэг ганц нэг грек дуучин.
тэ өөр дуучин байхгүй тэр чинь гаднаас хүн сурахгүй штэ. Тэгээд бид нар чинь хөрх юм Монголын дуучид хамгийн их. Тэ би чи ангидаа ганцаараа Монгол а нөгөө талихаш нөө эркав штэ. Манай дуучин эрдэнцэсэг цэцэгсийг тайлбар. Тэр эркагийн багштай би орсон байхгүй. Эрка маань Ариуна чи манай багш дээр орчихоо. Тэ би чамаг өөрийнхөө багш дээр олчих. Энэ Болгарын одоо эстрадын дуулаач хамгийн сайн багш гэд. Эрка яг манай багш дээр төгссөн. Эрка дундын төгсөөд намаг очдог жил Болгарын одоо энэ эстрадын дуулаач анги чинь дээд сургуульд болсон баг. Наацтайгаа. Тийм ээ. Дуулаач анги дээд сургууль болно гэхээр сонирн байгаад зүтэй. Дунд сургууль ээж байгаа дээд сургууль болсон жил нь би очоод тэгээд тэр сургуулийг төгсөөд өө ихний жил дуулах гэж бол хэцүү байсан. Тэгэхээр яг бол чи дууны техник зааж байгаа юм чи. Тэнгүүд нэг жил 3 дахь жил дээр нэг чинь 1-р курсээ төгсөнгөтэй 2-р дахь курсээс манай дууны агш намайг тэгдэг байхгүй нөө манай бодо профессор багт Ариуна Юкслад чи нэг Болгарын хамтлагтай яваад зуны хамтлагт очиж дуулчаад ирэж гэдэг байхгүй. Тухайн Юкслав чинь жоохон барууны тогтолцоотой ерөнхийдөө нэлээд хөгжил өндөр Сараева хот мод гэдэг чинь олимп болцсон детали хэлтэд ойрлцоо. Тэг чи Сараева дуулах чинь боломж гарч ирчин чи Болгарын хөгжмийн хамтлагтай сургууль хийж хагаад яваад ирэх үү. Би ямар дуулах багшаа гэдэг Учи бүх төг дуулна. Франц, Англи, Итали хэл дээр. Тэгээд дээр Монгол дуугаар дуулж болно. Дээр нь серп дуулах хэрэгтэй гэж байна. Юкслав дуу. Аа. Сурах хэрэгтэй. Тийм. Тэгэл бид нар чи бүтэн 4-5 сар бэлтгэл хийгээл репортаар гаргаад яг л одоо баарны те баарны дуулахад чинь тэдээс тэдэн дуу дуулах хэрэгтэй гэж 200 дууны репортаар гаргаад Англи хэл дээр, Итали хэл дээр, тэгэл Монгол хэл дээр, Орс хэл дээр тэг серп дуудвал сураад тэгэл өөрөө репортаартаа пад явлаа. Тухай Ламбада модонд орчихсон. Аа тийм Ламбада. Ламбада модонд орчихсон юм шиг. Зүгээр алчихсан байх. Ламбад чинь. Тэгэл би чинь нэг юм дэргүр мэрэг говц игээл Ламбада шиг говц унар хийгээл тэгэл амар өндөрсгтэй готлаа хэвээр өмсөл тэ. Тэгэл Ламбада бүжгээстэй ингээл сураал бүж. Тэгэл репортаатаа Югслав Болгарын хамтлагтай бол гэрээ хийгээл цалиа аваад. Өө үнэн гоё юу таалгыг нэж гсэн шүү надаа. Би зүгээр л барууны ертөнцид орчихсон. Тэгэл миний атсан газар битүү. Аац юмхтэй тэнд очиж байгаагүй гээд. Тэгэл орой төрч баар чинь битүү үүтэ олонгууд бидний чинь нөгөө захиалга ихсэл за одоо сарайгийн тэр хотны тэр хот руу гэдэг ингээл би чинь баг ингээд 70 хэргийн хотуудаар ингээл дуулаадсан шв. Та зүгээр нөгөө баар гэдэг юм ингээл залуу төр мэдээд мэдсэн. Бидний үед мэдчихэд өнгөж үүсчихсэн. Чи үүсгээс нөгөө 80 тэр чад би 86 онд яд би 89 онд Югслав очиж байгаа байхгүй тий жил ажиллаад. Тэгэл тэр чинь тэрнгүүтээ Болгарын амтлаг гол гаргаад одоо тэр чинь мөнгө олт юм байна гэдэг мэдчихэж байгаа байхгүй. Тэгвэл тэр чинь нэг дуу би хэрвээ одоо 200 дууны репертуартай байна те. Одоо ингээд менютэй байхад тэндээс тэр дуу дуулахад хүмүүс таавал мөнгө төлдөг байхгүй. Аа зүг зүг. Одоо тий намайг дуу дуулуулна гэвэл бид нар чинь өөрийнхөө програмыг дуулчихна штэ. Тэнгүүд тэрнээс хойш заа уучлаараа тэдээс хойш бол дуу нэмэлтээр дуулуулахаар бол тэдэн төр 100 марк. Нэг дууны 100 марк тухайд. Сайн баг үзтээ. Амар мөнгө. Амар мөнгө штэ оюутан хүнд бол. Тийм ха. Би бол үнэхээр баян оюутан болчихж байгаа байхгүй. Тэгээ 100 марк. Тэгээ тэр чинь нэг орой 10 дууд болвол яах вэ? Тэгээ бид нар тэрийг хувааж авдаг байхгүй. Тэгээ надад бас ирнэ. Тэгээд би чинь жил дуучингууд баг сургал сурмааргүй санагдаад шууд дуучин болчихсон. Үргэлжлүүлээд ер нь тийш гад дуучин болчихъя гэдэг нэг тийм бодол орж ирээд. Тэгсэн чинь багш Монголын элчин сайдаас Ариуна жилийн юу жилийн чөлөө бая багш багшаас аваа гэд би жил дуучиж байгаа байхгүй. Тэгээ жил авсан чинь хоёр дахь жил руугаа би ер нь орохгүй тийм байх гад байсан чинь багш энэ дуучин Ариуна ингээд дуучин Монголын оюутан Ариуна хичээлд ирэхгүй ингээд Монголын элчин сайдын яамд мэдэгдээд тэгээд тухай би чинь дипломат паспорт аваад явчихсан шүү. За болж. Ногоон паспорт. Дипломат паспорт чи албан паспорт гэдэг нэртэй юм байлаа. Албан паспорт. Тэгээд албан гэдэг нэртэй паспортыг яаж агаад чи би авцсан бас л сэргэлэн мэдэхгүй юм. Одоо яаж авсан? Тэгэл тэр би аваад явцсан баг. Тэгээд Болгар хамтлагаа мураад Югслав хамтлагтаа гэрээ хийгээд дахиад жоох өргөлтөлсөн. Юурын таныг багшин дуудааг бол та тэр чигээрээ чингээд явчихсан. Үлдчихээсээ Югславын дуучин болоод намайг Югслав дуучин болооч гэж санал болж байсан. Тийм байх юм. Серп дуу бистэ гоё болдог байсан шүү дээ. Үнэхээр гоё бол. Яг Югслав хүн шиг дуулдаг. Ариун би буруу санаад байна уу? Та Ламбадад уу Монгол ирээд дуулчихсан уу? Болоо гоо. Гэтэ Югслав Ламбадаг бол үнэхээр их дуулчихсан. Та Монгол дуулж байгаагүй юу те? Дуулж илүү ялаа. Дуулсан санагдаад байна уу? Дуулчихсан шиг санагдаад байна те. Би бас дуулчихсан юм. 89 болж байгаа юм те. Тэ би 89 онд яг Югслав бүтэн жил ажиллаад А ирээд гэрчтгэ чи ирээд бол дуулаг байна. Та чи ошоор өргөжлүүлээд одоо сурна шүү дээ тийм үү? Тий, тэгээ өргөжлүүлээ би сурчаа сургуулаа төгсчихэд ирсэн байхгүй 7 жил болчиход ирсэн байхгүй. Энд та хэдэн онд ирж байгаа тийм? 93 онд ирсэн шүү дээ. 93 байхаар. Тий, ирээд би Монгол тэгээд ирээгүй байж байгаа дараа нь Монголд ирээд дуулаад Баян Монгол эдэртэйгээ дуулаад тэгээд зуны амар. 93 Баян Монголд орсон. Үгүй, Соёл Эрдэнэд орсон. Соёл Эрдэнэ. Тий, ер нь бол аль алинтэн л дуулдаг гэсэн. Баян Монгол Соёл Эрдэнэ. Тэгээд таны ихэд бүхэн мөр утсан байна шүү дээ. Тий. Юу, ачлалд орсон.
шал өөр систем нийгэм солигдсон. Бид нар гэхдээ үнэхээр ерөөлтөө те яг тэр нийгэм солигддаг энэ дээр ирээд ингээд бид нар уран бүтээл төрөх үнэхээр том үүд хаалга нэгдсэн л та. Чөлөөтэй уран бүтээл. Чөлөөт ингээд одоо нэгсэндээ бид нар ямар нэг баримтмал юмд хийхгүйгээр тэгжээч нэрус мэрус чинь ачиж байгаа байхгүй те. Гэхдээ айгүй яа. Гэхдээ амар ядуу буруу үйлдэлтэй те. Тэр үед яг ихтэй нөгөө урлаг бол яг нөгөө барууны урлаг шууд гинт орж иж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм шүү дээ. Хөрөнгөний урлаг чинь шууд орж иж байгаа шүү дээ. Байхгүй байж гад. Тийм шүү дээ. Нөгөө өстө болдгоо гэсэн бүх юм орж иж сонсч эхэлсэн шүү дээ. Майкл Джексон амар орж ирсэн дээ тэр үед. Джейс өмс чиглэн юм байна. Хориод байсан шүү дээ. Зарим нь тийм. Тэгэл бүх юм өөр болоод. Манайд ч гэсэн тэгэл задгаа орж ирж байгаа юм. Барууны бүх нөгөө. За ингэж харна. Та гадаадд хөгжмөр нь яг ингээд зээ сургуулийн төгсчөө. Дээрэс нь дундуур нь бүтэн жил гадаад орон дуулаад дуучнаар ажиллаад туршлагатай бол туршлагатай боловсралтай бол боловсралтай бүх юмтэй ороод иржээ. За Монголд иржээ. Тэсн чи нийгэм ороо бусгаа ингээд яг ингээд харсал гарч ирээд бүхэн хид гэдэг юм хийгээд явжаа. Тэнгүүд одоо буцаж ирэнгүүт эн чинь бүх юм бэлэн байж байгаа хэрэг шүү дээ. Учи за энэ дуу дуулчих. Учи ингэж гэж байхгүй шүү дээ. Яаж хэлсэн? Дуулаад мөнгө болохгүй. Соёл Эрдэнэ ирээд ороод тэгээд баг 2 жил ер нь жил ахсуу чигээгүй шүү. Ахнаар өглөө ярилгэн. Яа л өглөө яриа л хүлээгээл. За уран бүтээлээ хийх юм уу гэхэл ингээл юм аа их юмгаар юм хийх. Надад нэг хит хитэн дуугцсан байсан л да. Эргэж чамтай ярина. Хайрыг мэд чи сонс. Дуугүй залуу гэж жахаах маал нэг хитэн дуу хийж өгч байгаа юм чи. Тэгээ баяртай гэж хэлж чадахгүй те. Яг хоо ихний хоёрд бол хайрыг мэд чи сонс эргэж чамтай ярина дуунууд өгцсөн байсан. Балхаах бас нэг дуу өгцсөн байсан. Тэр үед тэгтээ одоо тэр дуу нэг байдгүй. Тэгээд бид нар чин Соёл Эрдэнэ хамтлагт орсон, Нектоныхан бас ирдсэн, Чимбай дээр ирсэн. Өдөрөө бид нар чинь Соёл Эрдэнэ дээр төвлөрчлээ шүү дээ. Тэгэхээр бүгд нэг сэтгэл үнэхээр гоё уран бүтээл хийн. Одоо сэтгэл халаад өгнө гэсэн тийм сэтгэлгээгээр ирсэн байсан. Тэгэд эренгүүд пад уна шүү дээ. Нөгөө бидрийн тий. Бидрийн нөгөө юм гоё хөсөл мөрөөдөл яг бидрийн боцноор болохгүй шүү дээ. Тэгээ бид чинь би яг наадах гэж асуув. Тэгээ яаж вэ л гээд. Миний анхны уран бүтээл манай аав мэддэгсэн байхгүй. Аа маань $1,000 надад өгöd. За. $2,000 чи их мөнгө шүү дээ тий. Тогтоо хийгээд. Базарваа нэг. Тэгээд аа маа нэг тогтоо хийгээд би Эрус номер нэг тогтоо хийчихлээ. Цомгийг маа нөгөө нэг яхав даа юу яаж яасан шүү дээ. Ингээд нөх бүх дуучны стадионд нэг тоглоал компаниуд ивент тэтгэл. Ирээдүйд үүдээс эхлэн жарав биш үү? Биш ирээдүйд шүү дээ. Стадионд бүх тоо ингээд Монголын бүх том том компаниуд аваад нэг болдог тоглолч ямар тоглолт вэ? Стадионд нэг аах хийдэг тоглолт. Тэр үстэс болохгүй. Ирээдүйд үүдээс сонь. Тэгэхэд тэн дээр миний нөгөө Эрус номер нэг бас ивент тэтгэл олоод Эрус номер нэг гэхэ ивент түлжсэн. Сидигэ ивент түлээ. Та бол хоолог бол тэр чинь сонор дээр үү? Тэг сонор дээр манай халиуд дээр ажиллаж байсан чинь. Тэг тэн дээр чинь би ажиллаад. Тэгэл бид нар чинь яатсан байхгүй. Аа анхны тоглолтын ивент тэтгэл тэр хооронд чинь би чинь Соёл Эрдэнэ дээр жоох юм хумаа хийж авч байгаа л. Тэгэл уран бүтээлийнхаа нөгөө сан хүмүүргийг жоох арын болгоол хүмүүсүүдээс дуу аваад толгойн ажиллаад тэгэл тийм айтсан байхгүй. Таныг техникийн дуу чинь шууд хит болж байгаа шүү дээ. Одоо хайрыг минь чинь сонсч байгаа. Ингээд чамтай яна бүх дуунаа тэт шүү. Гараал хит болж байгаа шүү дээ. Бид нар яг сандыг тэгэл та тэрнээсээ угаасаа бидний санаж байгаа шууд Эрос гахтаа гэл те. Яга уцны дугаар чинь. Уцны дугаар тий. Уцны дугаар ч ихтэй эхлээд дуу юм бэ. Гранч стилээр гараад тэр чинь нэг юм ингээд норм орон дээр нэг гранч стилээр нисмас стил дуулуулаад дараа нь амраатаа чинь нөгөө ремикс болгоё. Тэр чинь бүр тасраа ит болсон байхгүй. Эргээч чамдаа ярина хайрыг мичээ сонс. Утсны дугаар гооч. Зүгээр дараасан гурууд сүмэлсэн байхгүй тий. Дараасан гурууд. Тэгээ цом гарсан. Нөгөө нэг яг нөгөө нийгэм хаалтаа байж байгаа. Одоо хэрэв чинь социуд байсан бол тийм дуулах шүрхгүй шүү дээ. Шүрхгүй шүү дээ. Тэнгүүд утсны чинь дугаар уруулан дээр минь байдаг гэл ингээл Эрос дуу бол явчихсан гооч. Угаасаа нийгэм ингээм бум хийж байхгүй тий. Тэгэл тэр танд яаж мэдрэх цаа. Одоо ингээд тэр үед чим одоо шиг сошиал телевизийн нээлттэй бишсэн шүү дээ. За ингээд Эрос болчтой байх таа. Тэгээ тэгэл Эрос болчдөг байхгүй яа. Тэгэл Эрос болчихж байгаа юм чи. Хүчээр намайг Эрос гэдэг ингээд. А гэхдээ Эрос ч юм бол төрхий нүцгэлэг шаллах гэсэн үг биш шүү дээ. Манайх ч нөө өөрсдийнхоороо ингээд нэг юм ингээд хүлээгээд авчдаг те. Тэр чин хайрын бурхан мурхан үг нь бол ингээд грек үг юм билээ шүү дээ те. Тэгээд үг нь харахаар тийм үг биш. А тэгэнгүүт тэр чинь хиний санаагаар болсон гэж. Эрос номер 1 чинь манай одоо энэ бүх томчууд миний тоглолтын дээр ажилласан байдгийг. Тухайн үед тэр Аянга, On and Off. А тэгээд одоо ST студи Амра Балчин юм гаху. А тэгээд одоо энэ On and Off одоо энэ а тэгээд нөгөө хин өндөр гансрэ. Тэд нар чинь Боролдо студид ажиллаж байсан байхгүй юу? Гансрэ гэж нөгөө өндөр манай гансрэ. Тэр чинь On and Off төсөн шүү дээ. Тийм үү? Тий. On and Off тэр үед чинь өсөө нөгөө задраагүй хоононд овт чинь бүгд эрэх шүү дээ. Тэд нар чинь мег авах шүү дээ. Одоо нөгөө манай энэ бортхон малгайтай мег авах чинь Боролдо студид гээд Боролдо мег Боролдо мег марах. Тэр чинь нөгөө үндэсний олон нийтийн радио хэлтэс Боролдо студид байгуулсан.
Тэгээ тэнд одоо манай энэ бүх томчууд тэн дээр яг эд зал байсан. Хэр Баатар эд чинь тэн зураад чинь гэж суудаг. Тэгээ тэд нар миний Эрус номер 1 тоглолтыг ерөөсө тайсны зураачаг бүгд очиж ажилласан байхгүй. Тэгээ тэд нар чинь тэд дандаа тэдний санаа. Би чинь моциклта тайзан дээр гарч ирсэн. Намайг чинь рокер залуутай моциклта гаргаа ичиж байгаа. Тэнгүүтээ өөрсдийнхөө бодлоор намайг Эрус гэд ингээд бас намайг тэ өөрсдийнхөө төсөөлөөр Эрус гэд намайг ингээд гүчээр Эрус чинь болгоо ичиж байгаа. Тэнгүүтээ тайзан дээр рекламын нэг нүцгэлдэг нөгөө ямар хөөх юм бэ? Стриптиз эдэг хөөхнүүдэ миний рекламыг хийлгүүлээ ажиж байгаа. Тэдний санаагаар би Эрус болцсон байхгүй яг үнэндээ. Супер шүү дээ. Тойл шүү дээ. Би бол дотроо л Эрус болно гэж бодоагүй. Зүгээр л хаста үнэхээр гоё. Тухайн бүтээл хийнгээл ажилласан. Тухай хэдэр чинь байсан. Тухай бүгд ажилласан. Миний тоглосон дээр. Та энэ эко суугараа. Шүтлэлтэй. Тэгэхээр Эрус бол миний санаа биш байсан байгаа. Нөгөө хэдэн эрчүүдийн санаа. Тэ чинь зүг байгаа шүү дээ. Таны тэр эмгтэн хүн гаргасан бол хэзээ ч тэнд дээр гарахгүй. Эмгтэн хүн бол хоолоо хэдэн бүх сахалтай нөхрөө чинь нийлж байгаа намайг Эрус чинь болгоо айтсан байна. Тэ чинь тэдэрдээ чинь төсөөлөлт нь Эрус байсан. Төсөөлөлт нь тэгэл тэгэл ингээл тэгэл ариуна. Ерөөсөө тэр стриптиз ч юм бэл тэрийг рекламад нь тоглуулж ингээд нөгөө хүн чинь бортон малгай өмсөд ийм гага өмсүүлэнгүүтээ клипчэд гартаа миний өгд утасны чинь дугаар гэдэг тэ ариунагийн Эрус номер гэдэг ингээд нийгэмд чинь тэр чинь бүр амар юм болно үсттэй бүүм бүүм бүр яс яг бүүм болсон байхгүй тэгэл аа гэж ёо охин минь гэл мөө ээж аа яагаад ингээд нүцгэн шалтан гэдэг тэ одоо гэл ээж маал хэлж байгаа юм чи ээж хүлэж авахгүй штэ миний охиныг одоо ингээд юу Эрус мэрус гэл аа бол цай зүгээр ядгийн миний охин бол та сайн дуучин болно гэдэг нэрт аав нар ч нэг юм гой урам зориг өгдөг штэ тий. Ээж бол үнэхээр эмзэглэж байгаа юм чи. Сэник дархлааг дэмжин. Тэгээд бид нар ч бас нэг гоё юм байсан. Оюутан бахта бид нар ч Франк Снатра эдрийг сонсдог. Тэгээд ерөөсөө дандаа джаз сонсдог гэсэн. Тэгээд бид нар биг бен джаз хамтлагта дандаа шалхалтаа өгч дандаа тухайн үеийн нөгөө оо та Барбара Стрейсэнд тэр үеийн бүх дандаа джаз дуудыг бид нар шалхалтан дээр дуулдаг гэсэн байхгүй. Тэгээ тоглолтын дээр анх Франк Синатра гişгэлүүлсэн дуу чинь тэгээ Нью-Йоркийн гудамж дээр хийгээд. Нөгөө хэд чинь Нью-Йоркийн гудамж дээр хийгээд. Тэгээ тэр чинь бортхон малгаа тэгэл ингээл нөгөө Гага Мага тэгээ нарцтай Гага Мага тэгээ левчгтэй тэгэл ингээл нөгөө юм юу өдр өмсчхөр чинь тэр стил оруулахын тулд бид нар чи яалтчихгүй нэг тийм Америкийн нөгөө те барууны нөгөө нэг энэ ертөнцийн юм бид нар ингээд тавих гэдэг тавиад шүү дээ. Тэгээд тийчээс гоё гоё. Яг тэр үеч нь хамаарч. Яг тэр тэр үед яг ингээд сэтгэж гарч ирсэн хүмүүс л одоо болт нөгөө яг тухайн үе нөгөө эхлэлийг тавьсан байхгүй. Тийчээ нөгөө мөрөөдлөрөө бүх юм яаж шүү дээ. За хөрөнгөтэй тийм Америк гэдэг орн чин анх бол мөр хилжж болохгүй байхгүй Америк гэдэг үгийг. Тэгсэн чинь Америк аяг ойрхон болоод хилж байгаа байхгүй. Халуусаа ойлч. Тэг. Америк ойрхон болчих жоохгүй байхгүй. Тийч бүх юм яг тэр Америк чөлөөд олчлаа. Виз нь гарчих болно шүү дээ. Гэтэл дотор нөгөө ариуна натур нь өөрөө тийм биш. Тэг хүчээр яг тэр одоо баг хамт олны бит гэдэг югаар ингээд би чин тим югаар бас олон дүр төр чин дүр үсгэж байгаа тэ нэг Эрус гэдэг дүртэй өвчөж байгаа хөөхгүй би тэ тэг тэрүүгээр ядсан учраас нэг халуус дотроо эмзэглэн шттээ тэгээд эмзэглэн эмзэглэх байхгүй гэхдээ бас эмзэглэхээр нь асуул бас биш ээ яг бай гэхдээ би чин бас миний дотор натур хүн чин бас өөр жоохон та чи яг л тэнд бас 7 жил сурцсан бас тэ галууш юм багийн зэн Эрус гэж юу ээ тийм мэдэн дотроо Яаж боох вэ? Заавал бэг боо нуу нуу билж байгаа. Дээрээс нь тэр тэнд байгаа тэр орон дуул тэр Эрус мэрэс бол нэг тийм дата эргэл угсаа нүцгэн хүмүүсд явж байгаа шүү дээ. Ер нь яг юм дээ. Тий, ер нь бол Европ хүмүүс айгүй тэмчлүүлттэй. Тий, тэмчин байж хүлээтэй илэрхийлдэг. Тэг хийж байгаа юм а яг төгс гүцгэлтэй хийдэг тий. Ах тэр мэр бол бидэрт бол үнэхээр мэлж тайсан дээр гараад тэдрэ ичхгүүгээр ингэж бүр тэтэ ичхгүүгээр ингэж юм а ингээд үнэхээр гаргыг юу гэдэг байхгүй. А тэгтээ бид нар ч сургуулийн төгссөн учраас бас багш нар за чи хэмжээ хязгаартай шүү гэдэг ямиг бол академик төвшөнд бид нар бол зааж өгдөг. Тийм ээ тийм. Шууд гараад левчгээд хальж байж болохгүй. Байхгүй шүү дээ. Чи урддаг өөрөө. Чи ингээр өөр урд очих гэнэ шүү. Өөр стептиз гэдэг урд руу орчих гэнэ. Микрофон хонжил гаргаж байна. Микрофон барьж ичсэн. Балгарын сургалт төсдөг хүмүүс үнэхээр сайн дуучин шүү. Манай балгарын дуучин хүмүүс бол үнэхээр сайн дуучин. Тэр нөгөө нэг таныг гэдэгтэй хараа ямар ч хүн халуун болчих. Чи ингээр Эрос болно гэдэг ихэд тэр үе Оо би чадахгүй гэж хэлдэг нэг юм уу юм аахгүй юм. Тийм шүү дээ чадахгүй. Тэгээ та нөгөө нэг ясаа сайн баажиг хэлдгээр гадаад яваад нүд нээгдээд галуу шууны мах хэлцээ учраас насмаас бас явцсан. 18 биш биш аахгүй юу тийм. Тий, нэг 21 23 дөрөлтөө. 23 дөрөлтөө болчихоор ч бас зөвлөлтөө болсон. Бас арай өөр. Тим учраас тэр Эрусыг хүлээж авсан байна. Ер нь бол тийм байна. Тий. Тэгээ өөрөө хүлээж аваад шууд аа тийм байна. Онон бата яг тийм байш шүү. Би яг шилдэх гээд өмсгөстэй байсан юм байна.
тэр чинь ноно тука аянга тэ энэ одоо энэ нэтэс та тэр чинь бүх залуучууд гэдэг юм бодож байгаа тийм тэр үед онон батах хэд тэр тука хэд тэр яавч дандаа тийм чөтгөрний юм сэтж байгаа мэдж байгаа хэрэг яг ойлгохгүй яаж илүү заwaan болох уу захиалсан би явдаг те нэг зүйл чавар садар болох уу болохгүй тийм шүү дээ нийгмийн уншдагч сонин хамгийн их загдаг гэсэн сонин халуун уншдаг шүү дээ чи боддоо тийм шүү дээ халуун уншдаг сонинд бид чи нууцрыг халуун уншлыг ингээд бас ахваасаа ичээл нууцраа халуун уншлыг хүн мөнөр ахвуулаа тэгэл авчаад бүгд юм уншдаг гэсэн тийм гоо шилжилтүүд гоо те миний эрус 81 болгоо тэгэл дараагийн ингээд ингээ данда ингээ нэг төршөндөө байгаагүйгээр ариунагч нь ерөөхд ингээ аюу их ингээ шилжилтүүдтэй байдаг уран бүтээлийн өрнөц зүйл. Эрос нэг ч цомгоч нохотой нөгөө нохотой нохомч цомгоч тийм нохотой тийм. Тэрний дараагийн цомгоч юу вэ? За тэр цомгоч нөгөө төрний бүх төрнүүд орцсон байгаа шүү дээ. Тийм орцсон байгаа. Нөгөө хайр тухай. Тийм зөвхөн жин дуурай. Тэн дээр чин чимба бүх хөчмийн найруулга ажилласан. А тийм үү. Тэн дээр би арай ингээ өөр яг амьд хөчмтэй тий. Амьд хөчмтэй. Амьд хөчмтэй тоглолтыг 97 онд тайзан дээр улаан машинтай ажилласан. Миний нөгөө спорт нөгөө 78. Бас л нөгөө барууны л нөгөө бас юу тийм мэрлэн монорой стилд улаан устай улаан даашинцтай. Тэгэд юу улаан машинтай тайзан дээр гарч ирээд үйлдвэрчний соёлын төв арт дээр тоглоод Sweet Emotion тэр үед миний анхны вокалистаар ажиллаж байсан. Чимба миний хөгжмийн найруулагчаар ажиллаж байсан. Тэг чи хоёр дахь цом. Тэг хоёр дахь цом. Тэгээ Sweet Emotion ч дүнгийн 10 дугаар ингээ 10 жилийн хөгтүүд хөөрхи. Тэгээ Чимба ч нэг жоохон одоо идэттэй байсан юм бэ? 97 онд ч Чимба. Тэмээтэй. Жохон одоо Чимба ч бас залуух. Чимба дөнгөж хөгжмийн нэктонд ороод удааг байхдаа миний хөгжмийн найз. Айгуу залуулаг тэр нэктонд орсон гэж хэлдэг шүү дээ. Тэгээ хин халуун тэр хоёр баг ажиллаж байсан баг. Тэгээ зөвхөн чи дахиад сонор өстөд бичигдчихсэн баг. Тэгээ. Ястаа та нөгөө асууй гэж бодож юм ячлаа. 78. Тэг Улаанбаатар хотор энэ машин дуучин Ариунагийн машин гэж бүгд мэддэг баг цохор ганц улаан машин байсан баггүй. Би нөгөө спорт машин яагаад тийм гоё хоббитой Монголд дээрээ би заавал тийм улаан машин ундаа гэсэн мөрөөдөлтөд ирж ирсэн. Тэгээ би эхнийхээ цалингаар би спорт машин худалдаж авах нь ялтай тийч нэг мөнгө олноо би од олноо гэсэн нэг тийм айхтар том мөрөөдөлтөд ирж ш. Тэгээ яг тэр бид нар ч нөгөө Югослав Батамнаа спорт машинууд их ирдэг гэсэн залуучууд. Тэгэл ямар гоё юм бэ спорт машин. Монголд одоо ийм машин орж ирэлээ хамгийн түрүү би улаан спорт машин хоёр үний судалтаа спорт машин авандаа гэв. Тэгээд Hyundai компани тухай манай Монголд байсан байхгүй. Тэд тэдний захиалаад би цош нэг авч ирсэн байхгүй. Эхнийхээ цалингийн мөнгөөр, тоглолтынхаа мөнгөөр. На тийм үү? Тий, тоглолтын мөнгөөр би авч ирсэн. Өөрөө. Тэгээд тэр ч одоо эхний тоглолтын юм уу? 97 шүү дээ. 97 онд би авч ирсэн. 97 он. А, эрэлт тоглолт биш юм уу? Үгүй, хоёр тоглолт авч ирсэн. Хоёр тоглолтын өмнө нь авч ирсэн байхгүй. Тэгээд нэг гоё тий улаан машин унтсан. Жолооны ангид жолооч болоод тий жолооны курс суугаад би ч нэг шалгалтаа харамуутай. Би ч нэлээ харамуутай шүү дээ. Ерхэд хүмүүс мэддгүй намайг. Тэг би чинь ингээ харахаар ерөөхдөө ингээ холоо үзэгчтэй бол нэгсэн хардгүй юм би. Ерөөс багцаагаар тэг би чинь дандаа энэ тэнд ингээ унаад бүдрээл тоглолт моглолтон дээр бүдэрчлээ гэдэг чинь. Хараа муутаатай холбоотой. Хөөхд байхад би чинь ингээ нүдний шил зүүдэг. Тэгээд нөгөө нүдний шил зүсгэр чи хүмүүс үчнэ. Эмзэг юм дээр ягаад хөөхдөө тэр үе чинь дөрөв мөнөдөд мөдөд гэд өөрө тэрнээс айгүй шарах авчин тэ. Тэр намайг дөрөв мөнөдөд тэнглэе гэдэг ингээ айгүй хөдлөн төгтөс байхгүй баг багта би. Тэгэл энэ тэнд үсэрч хараагаал тэгэл нүдэн ингээ чин тэгэл аав намайг шутан бариачаар дагуулж яв. Тэгээ би шил зүүдгүү. Тэгээ одоо ингээ ерөөхд миний хараа ингээ шил зүг гэдэг. Одоо би шил зүүзэх хэлж байгаа да. Дөнгөж одоо шил зүүдэж шүү. Тэгэмч ариунаа хичээ болохгүй. Та одоо ингээ яваад ир бүр нүд чи одоо бүр юм харахаа болно. Тэгээ тархины хөжил байхгүй болчт ингээд. Тэгээ саяхнаас би хол ойр хоёр ойшилт болсон шүү. Одоо бас зэрэг харин ч олон жил зүг үзсэн. Хааж ч олон жил тий. Тэг тэгээ тэр чин би машины ястай шалгалтдаг дандаа ухрахтаа хараа мута үн чи ерөөсөө очилт юм өрчт юм. Тэгэл эн тэнд явна пад нэг машины мөрөгч пад ингээд шүргч чин. Тэгэл нөхөр намайг би чи яг тэр боёо та дүнгийн танилцаад эхэлчихсэн. Ариука ингэж барихгүй гэл. Тэгэл мөрөгчнүүд та зугтчихжээ шүү дээ. Тэр чи тэр үед тэр үе чинь мэдхгүй шүү дээ. Камер байр байхгүй юм чи нэг машин энд пад гэл мөрөгчнүүдтэй зугтаалсаг гял зугтаал тэгэл за гэсэн чи нэг өдөр улаан машина унтсан гацсараа. Аста үнэн гоё. Тэр одооний нөгөө юу вэ шүү дээ. А юуны нөгөө нэг гочлоотой зам байдаг шүү дээ нөгөө. Хороолын нөгөө доошоо уруудаал юул уруудаал нөгөө ордог тий. Гимтлээ гимтлээс тэр доошоо нэг чөлөөтэй нэлээ гоё зам байдаг чи ямар зам бэлээ. Нэг машины юм уу та нөгөө үндэсний олон нийтийн радио телевизэн нэг уртлын тэрүүгээр ингээд явдаг нэг юм урт зам байдаг шүү. Аа за за за. UBS гээд яг төв зам. Нөгөө төв зам. За за за. Эхнийхсэн уртлын нон зам. Тий тий тий. Тэгэл тэрүүгээр нэг өдөрс дулаан машин нэгдсэн чинь л машинууд ингээд гэрлээ хасаагаал. Тэгэл бис уу надаа хандраад байгаа бахтай гал. Машин ууц аймар гоё. Тэгэл чи удаан машин, спорт машин байхгүй. Тэг өөрөө нэг ингээд машин ууцсан гэдгийг харуулах гээд байгаа юм уу? Яах гээд байгаа те.
явчаасан чигээр бүгд машина гэрлээ хасаагаад ингээд ах юм. Уурсгал сурцсан гацсаар. Аа за баярлалаа. Баярлалаа. Баярлалаа гэхдээ тэгээд тэрийг мдээгүй. Тэгэж явсаар гарсан чинь ингээд харсан чинь ингээд замаа ингээд харсан чинь би нөгөө талынх нь уурсгалд нь орцсон. Тэгээд ингээд гэхдээ нэг эмгхтэй хүмүүс бол эмгхтэй хүн ер нь тэгж машин унахад гайхахгүй л дээ. Гайхахгүй те. Гайхахгүй те. Саяхан манай танд тэр үед бол бас арай сонир шүү дээ те. Саяхан ер нь саяхан шүү дээ. 7 өдрийн өмнө сая манай таньдаг найз эмгхтэй нэг найз үдээ. Тэгээд уцтсан байлээ. Уцтсан. Яасан сайн зүгээр өгсөн чинь найзынх нь машин зогсчлоо гэдэг ярьж дээ. Яга зогсч өгсч гээр бензин дуусчихээ. Яг саяхан. Чи ер нь энэ одоо ер нь бензин ойрхон байна уу? Ер нь одоо яах уу гэдэг бас ясууж ирсэн шүү. Саяхан. Энэ 2023 оны юм яриад байгаа шүү. Тэгэхээр тэр үед таа бол бүр. Тэгээд тэр чинь хөрхөө удаагүй. Шар насаад бас нэг 50 км явж байгаа шүү дээ. Улаан машин бол тэгтээ яасан. Жил унаад тэгэл мөрүүлээс бай. А тийм. Удаагүй шүү. Нэг 2 жил унсан байхаа. Тэгээ харсамагийн амраа үсч одонго бид гуру нэг тоглолтод ороод тэгээ би чинь ядчих тийм мангар мэдгүй юм цуцаа болто болтоор өмссөн. Ийм цуцаа болто болтоор юм тэгээ спорт машин тий. Мэдэхгүй шүү дээ. А тэргүүр ихэд яагаад байгаа юм бэ? Бариад байгаа юм бэ? Тэгээ тэрнтэй машина барьж авч жагаад машины араас ороод тэгээ тэр чинь солонгос машин учраас тал нь байхгүй болчих юм шүү дээ. Яаж юм бэ? Солонгос машин учраас чиш. Гэ үхээ тийч батсан шүү болсон шүү дээ. Тал нь байхгүй. Та амар хурдан явсан биз дээ орсон биз. Тийм байна уу? Тийм байна. Та бүсээ хийгээгүй үхэх нь биш. Тэгээ амраа өдр чи маазраа хар санаг ядраа амраа гэдэг маазар би чин өөрөө хараа мута дээр нь те. Тэгээ платформ өмссөн те зузаа олтой ийм зузаа олтой гол. Тэгээ нөгөөдх даг чин пад очоод машины араас ороод тэгэл тэр өөрөө бүх хүмүүс буугаад ирнэ би чин тэгээд содон модон те үс мэс нь ягаан улаан мулаа нэг чилхүү тэгээл улаан машин тал байх. Тэгээд тэрнээс хойш тэгээ тэр машиныг янцлах зарчсан. Бос зарчиж байгаа юм яа гэсэн. Удаа явсан тэр улаан машин. Тэгээд 2 жил 3 жил явсан. Та зарснаас хойш удаан явсан. Би тэрийг яад удаан ингээд ард. Энэ дуу чарын нэг машин гал мэддэг гэж нэг мэдсэн жил өөр хүн ундаг болсон. Тэр их удаан явсан шүү тэр машин. Би сая тэр нэг сарын нэг найзсаа гүчи тэгээд бензин колонк руу бензин авч болдсон юм шиг. Би нэг бензин колонк руу явж ийсэн гэдэг тариад өгч. Тэр би наа чи шар насаа нэг доор ажил нэг 50 км 50 км явдсан шүү дээ гэсэн. А заа заа гэж байна. Ваа. Япон гол. Япон гол. Байчд юм да. Ариг чөөш ус ус манай тэр нөгөө экс нөгөө хоолоо яваад байгаа учраас халуу ус уугаад байна. Энд дээр дахиад нэг халуу ус байна. Бага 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 бага. Байгаа шүү танд та халуу ус авчихсан. Манай дуу одоо яг ийм ажилтаа очив. Орой одоо яг нөгөө шинэ жилтэй ариунагч. Өнөөдөр мэдхгүй хийдэг нөө. Заавал хийдэг нөө гэл тээ. Энэ нөгөө Асахи гэдэг крафт кола гэдэг нөгөө Япон кола. Та нэг уу амсчихсан та нэг амсчих үзээ дараа. Энэ бол яадаг хөхөр нөгөө кола нөгөө бүх төрлийн кола байгаа шүү. Коко кола, Пепси кола. Доктор Пеппер гэдэг энэ бол нөгөө яг Япон кола Асахи кола. Юу юм уу? Органик юм уу? Энэ бол энэ юугаар сахаргүй кола гэж байхгүй тийм. Тэгээ ном шүгэр биш үл бол нөгөө эсвэл ном шүгэр биш байх. Нөгөө ном шүгэр ч сахаргүй гэж байдаг. Олдуулагч уу? Light байдаг шүү дээ. Light ном шүгэр ч сахаргүй шүү дээ тийм. А эдгэр бол юу таах хөөрэ бид энэ нэг ялгаад тийм байгаал та гэдэг. Энэ бол юу та spice та citrus таахгүй ялгаа. Оо тэгэхээр чи миний хоолом болохгүй юм шүү дээ. Spice та гэхэр чи а нөгөө юу та нөгөө spice таахгүй тийм халуун биш нөгөө одоо нөгөө халуун биш одоо ингэ нөгөө түр дүрийн та нэг юунуудтай байхгүй юу? Энэ болно. Энэ бол өнөөдөр танд хэрэгтэй. Дархлаагаа дэмжгээд манай экосийн юу яаж уушгүй. Та тэгтээ нэг бүлэс гэж уух хэрэгтэй юм шиг байна тий. Бажи ус өнөөр 11 тоглолтоо хунчир гээд хамгийн сайн урлаа сайн уух. Гүй гүй энэ ч ихтэй оройн юу яадаг. Өнөөдөр чи энэ тэрс айгүйх гуйл тэр чи танд их гуйл тэх байгаа үү? Бас битүү. Ари гуйл тэх үү? Ингээд өгөөч дандаа хүнээр дамжуул. Энийн найз тэрний дүү энэ талддаг компани тэрс дандаа хүнээр дамжуулна тий. Тэгэхээр аа гал тэр байна гал ярьж байгаа чи бүгдээр тэгээд үгүй гэж хэлэхгүй шүү дээ тэгэл одоо ингээ яалтахгүй юм бол тэр үгүй гэх юм уу хэмдрүүл тэгэл хойгоо мөнгө юм бол хэмдрүүл шүү дээ хэмдрүүл тийм үү аа хуй өнөөдөр л мэдлээ шүү за гоож аа тийм үү чи хэмдрэхгүй гэж бодож байна амаг хэмдв үү за мэди асууй тий аха Аазуулж юу? Өө та хоолооч аазуулж аазуулж өнөөдөр нөгөө шинэ жил дуусчлаа 30-ны орой болоод гэж энэ хараа нөгөө таны хоол юм нарийн дээлийг би тэрийг яг сансан тий 2000 оны хоно 2004 оны сонгуулийн шоу өргөө кино театрын ингээ хажуудалд болдог байсан шүү дээ хайзаа ингээ зуртасаа засчаад тэгээд та тайзан дээр гарч ирээд орилж жоход хажуудлын байрнуудын
цонх нь ингэж исэн байхгүй юм. За хөгчмөл хүчтэй исэн байл гэдэг. Миний хоолой яхад тийм л дээ. Тийм л дээ. Би тэр цог бүтэн үдж байгаа юм шүү дээ. Тэн чи ингээд хамтлагууд гарч ирээд дуулаад дуулаад таа чи нилээн сүүл рүү гарч ирнэ. Уусаа ирэм дараагаар. Тэгээд ингээд гарч ирээд аа юу яцхан гэж орьсон чинь. Цонхоо ингэж исэн байхгүй. Баруудлын чигүүр, зүүн талын чигүүр гэ тэр үрэ үнэн нэрэ. Гэхдээ яаш тэрийг нь тэр оюу. Би өөрийг хараад мөр юу ээ чатаг нэр боцоч би бас тэгдэг үлүүгээ боцоч тэгдэг байсан юм байлээ те баруудлын зүг чигүр зүүн талын чигүр те бас хувааж байгаа гэдэг үйсэн юм шүү те биш та бүр хаал хүүт юм суудаг юм уу ер нь нарийн хаал хүүт юм ухаар дор өвддөг тэр юм уу өвдчихвөл миний нөгөө гой нарийн темпер байх болчтой байна тэгээд бид нар ер нь олж авах баг ярих хэвээр нарийн темпертэй хүний хаал ер нь асуудалтай шүү ихэрж болдгоо арх ууж болохгүй тамигт бол хаалаа бүдүүрнэ За удахгүй бол хоолоо бүдүүрнэ. Цахиртаал. Стресс дүр шууд цахиртаал ирнэ. Яг цахиртаал ирнэ. Тэгэл би чи яаж тэгэл зүгээр баг тоглолтод орох гэж та зүгээр л баг ингээл нөхрийнхөө за би маргааш тэд тоглолтоо шүү гэдэг ингээл баг зүгээр өөрийг хайрлаж агаад гой хоолоогоо хатгалахын тулд нэрээ. Бид шиг ингээд анхаас хамаагүй сүчүүл хамар юм бэ. Үргэлж хүмүүстэй коло. Драматический сопрано гэдэг бид нар чинь эмгтэй драматический сопрано гэж. Ари өөрөх тий. Тэгэхээр энэ тембр бол бас ингээд бас гой нарийнхан гой тембр учраас энэ тембрийг бид нар хатгалж авчулдаг хэрэгтэй. Бүтэн хаалт очил ариунаа биш болчихно шүү дээ. Тийм шүү. Одоо гашхаа гэдэг нь дуулах юм. Шууд шууд бариунаар болно шүү. Тийм бариунаар. Ариунаа шүү бариунаар болно шүү. Ариунаа шүү бариунаа. Дуучин бариунаа. Тэнийг юм гачид явч ариунаг инстайл дасахгүй оо гэхэр ч надад зоохгүй шүү дээ. Яаж ч үз. Ингээд дуулаа сурцсан тий. Дуунууд нь дандаа нэг юм цэнцгэр юм нарийнхан тамбраар дуулдаг учраас тий. Таныг ер нь одоо за чи асуусан. Төрөний нөгөө нэг ингээд бүх оддууд нийлээд гээд ингээд дуулдаг доонууд гэдээ ярьжсэн шүү дээ. Тэр бол мэдээж баг хамгийн анхны тэр бүх хотод нийс нэрэдэг өнөөдөр зэглэнэ. Тэр шүү дээ. Нэрэдэг өнөөдөр. Багаг уу хаа. Багаг үү. Тэр өнөөдөр зэглэнэ. Гойд уу. Гойд уу те. Гойд уу. Тэгээс та тэгээд стадион дээр тэр тоглолт хийжсэн те бүгдээрээ. Нэрэдэг өнөөдрөөс эхлэнэ. Тэр чин урлагийнхын ер нь нэгдэж дуусан хамгийн анхны хөлбөр ах шүү. Ань би тэгээ санаад байна. Ер нь тэрнээс өмнө. Хамгийн анхны хөлбөр. Тэр тэрнээс хойш ч ерөөсөө туширсан шүү дээ тийм нэгэн туширсан нэг хэсэг нэгэн туширсан нэгэн туширсан 2010 оны дунд хүртэл ер нь яваасан сайхан дунууд төрсөн шүү аа нэг хитэн гой дуу бол яг бас би 94 дээрээс хэсэг хамгийн гоё нь л да хамгийн бас их орны сайхан дунууд байна их орн минь үү аа бага бага хитэн дунд доо хитэн дунууд байна бас тийм ихтэй яг ер нь яг одоо тэр үеийг ингээ бодохоор за ингээ хамтлагууд ингээ тэгж ингээ бөөнөрөд дуулах чинь нэгдүгээр амар сонин сод үйл явлаа хоёрдугаар цэнхэр дэлгэцгээд үндэсний телевизийн үнтэй супер уран бүтээл байж тээ. Манай онэнд оф хийж. Онэнд оф хийсэн. За уучлаарай онэнд оф. Тэгээд юугаар гардаг вэ? Тэнгүү тэр цаг үед бүх цаг үеийн дуучид тээ. Жүжигчд бүгд ордог байсан. Цэнхэр дэлгэцийн тал яриач баажиж гэсэн орж ирсэн. Хорогоо. Би нөгөө өмнө орж ирсэн. Өмнө орсон. Би нөгөө тэлхэж нөгөө фанцтай ойтон ба хооронд дамаа байхгүй хооронд нөгөө хоёр орцсон л да. Би ч сурчлаа. Настаа чи яг гэдэг тээ. Дандаа хуучны дуунуудаа хийжсэн. Тэг яг эдийн засаг штэ. Одоо урдлаг бас нэг хөвчихгүй нэг хэсэг зогсолтод орлоо шүү дээ. Энэ бол эдийн засгийн хэрэгэл байхгүй байх шиг. Яг бол дандаа бид нар өөрсдөөсөө санхүүжүүлж уран бүтээл хийх гэдэг бол хэцүү байхгүй. Чи бид нар бас хүүхдүүд том болж юм те ингээм амьдрах хэрэгтэй, үр хүүхдүүдээ сургах хэрэгтэй гэдэг ингээд бид нар чи хариуцлага ингээд гэр бүл зохиох чинь нэмэгдээлээ шүү дээ. Тэнгүүд эдийн засгийн хэрэгэлтэнд орохд бидний олж байгаа орлого бас яг хангалттай байна. Одоо ингээд зах зээлийн эдийн засгийн нэгмшилжээд урт нь бас ингээд болгоод бид нар ингээд нөхөд яваад дээ. А одоо ингээд юм ингээд үн өсч эдийн засгийн эргэлт гэдэг юм аа бид нар зөвхөн дуугараал амьдарч шээ цалинч те энүүгээрээ цалинчаал энийхээ хавчугаар бид нар уран бүтээл хийгээл гутлавцаавал үр хөвтэй тижээгээл те маш их олон ачааг уран бүтээлч үүсэж байгаа хөө а тэнгүүтээ бүтээлч үйлдвэрлэл гэдэг юмыг бид нар явж байна хэдэн хүн цалинжуулж байна харахад ариунаа мөнгө олоод байгаа юм шиг болов цаана хөгжмийн найруулагч те бүжигчч хөгөөтэйл өстүүд дууны ариунаа арч гэл ингээл бид нар тодорхой хэмжээнд энэ өөрөө энэ дуучин гэдэг хүний артал бусс салбарууд нь аюулсаа хөжил явж чаддаг байхгүй өсчин гэхэл өсчний салбар анх ямар байлаа те бид бүгд хувийн өсчинтэй болоод нүүр будагчтай болоод анх энийг чинь бид нар модонд оруулж ирсэн шүү дээ өсчинтэй болохыг хувийн тренертэй болохыг те хувийн одоо нүүр будагчтай болохыг одоо хүмүүс болон хувийн нүүр будагч өсчинтэй болчихлоо шүү дээ энэ салбарууд нь хөгжиж чинь гэдэг хүмүүсөд таардггүй зөвхөн нэг одоо энэ аа муусаан дуучид гал те муусаан дуучид ингээд муусаан дуучид л ингэдэг эдгээр одоо ажил нь амархан амархан ч гэдэг юм уу үгүй тийм байдгүй байхгүй тэр олон талбарыг хөгжүүлж ядгаараа урлаг өөрөө тийм нөлөөлөгч тийм бүтээч үйлдвэрлэлтэй а тэгээ тэр чинь нэг жороор явахгүй урлаг нэг дуу чинь нэг жороор явахгүй үсттэй нэг талхны жороор явдаг л байхгүй дуу болгон өөрөө өөрийн гэсэн тэр чинь амин сүнстэй өөрөө өөрийн гэсэн тийм юмыг дагуулж байгаа учраас өндөр зардалтай нэг клипик гэд би чинь хэдэн онд вэ хөх мөглөөр сар тухайд 30 сая л ийдчихсэн шүү
тухайн 30 сая төгрөг гэдэг бол их мөнгө шүү дээ. Одоо бол энгийн клипт дундаж зүгээр энгийн клипт ер нь 15 сая 19. 2600 30 сая төгрөг их мөнгө үсттэй. Тэгээ бид нар ч тийм хөрөнгө оруулалтыг бид нар тэр хэдүүл амар их мөнгө. Тэ их мөнгө байхгүй тэ. Одоо ч гэсэн энгийн зүгээр л зардгүй клипт 18 20 сая шүү. Одоо ч 30 сая чанартай клип гарна шүү. Одоо 30 сая одоо ч 30 сая гоё клип юм. Тэ. Үчи их чахад домгийн үлийг хийдэг бүтчихсэн. 50 сая бүтчихсэн шүү. Тийм л хэвчээ. Тэгээ тэр нэг хит тулаагүй тэр дуу бас. Зард үү гэдэг. Би сэтгэл хөдлөлөөрөө тэгэл залтаад амар гоё сэтгэл жалаад үгүй. Тэгэл энийг хэл хэл бид та яг одоо урлагт хөвчөлт цэцгэлдэг хийчих гээд байна гээл. Тэгэл хэвчээ олсон хитэн төргээ ингэж жагаал хэвчээ чичирж жагаал нөхөр намайг загнаад айруука. Чи 50 саяар чи клип ингэж юу байсан гээд. Тэг одоо нэг цирк шүү хуучин нөгөө дээр үе нөгөө цирк нь одоо шатцсан. Тэн дээр чи би хамгийн сүүлийн удаа тэр баг миний хамгийн сүүлд яасан. Тэгээ нөгөө балхаах хөхөө. Хм билээ нөгөө балхаахын том хүчин чингүн үү? Чингүн хийсэн шүү. Чингүн нөгөө хамт төгсөн нөгөө хүү хоёр. Тэгээд тедэрт маа гэж би чинь 50 сая төгрөг авчиг бол клипээ гэл. Дугарлаг өөрөө тийм золиос зориулалт те. Тийм эр зоригийг шаарддаг те бидрээс. Тэ а шатчин гэл ингэх юм бол хинч амжилт. Дөрөв ариун хичээл дүүнэн байхгүй. Эхний нэг одоо нэг ургацсан ураагаад байгаа олон жил болсон байхгүй гэдэг үнэн байхгүй. Эхний 10 жил мэлвэл тедэр клип чинь ингээ дундаа мөнгөгүй зогсчин. Тийш үү? Тэр мөнгө чинь зогсчин шүү. Тэгээ та байж байгаагаар үлддэглээ өгч жив. Хийх болохгүй зарим нь. Тий, тэгээд өчнөө мөнгө зараад хийх болохгүй. Тий. Тэгэл аймаг зардал гардаг байхгүй. Тэгээд чи ямар бичлэгэн тухайн үед дандаа доллараар. Тий. Чугууд сонорч нь доллараар гэдэг үс чинь. Инги төрөний нөгөө Эрос дээр очиход нэг асуулт асуух гэж байна. Монголын хамгийн анхны Эрос дуртай юм аашаа юм бэ? Бүх хэрэгтэй бүх Эрос дуртай гэсэн юм. Харин ачаа. Эрос дургуун байхгүй. Хойгоор ганцхан Эрос дургуун. Эрос дээр очиад л гэдэг ахын. Эрос ч хамгийн гоё сэтгэв байхгүй да. Та нуу хэлсэн шүү дээ ингээд бүм болсон. Тэр бүм чи ингээд хинт бүм болж нийгэмд ялангуяа эрэгтэй хүмүүс тунд бүм болж байгаа юм. Тэр танд яаж мэдэрч шинэ рүү яаж яаж одоогор ариун нэг чи краш гэдэг юм тэр үед таачсан юм хаа яа. Тэр үед чи фэйсбүүк тэр олныг та яаж зохицуулж ива. Тийм уу хат я зохицуул. Ийм тийч дандаа нэг буруу юм аа. Та зүгээр тэр олон краш үүдэг яаж одоо чи мэдэж байгаа ч үгүй. Яах вэ? Чамаас байдаг. Цуудаад байгаа. Чи байж байж. Чи байж байж. Чамаас байдгаар каршлаад байна. Яасан мох за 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 за. За за үнэхээр супер краш удаа байсан бахав үү. Байж тээ байж. Бидний фэнууд бол үнэхээр гоёсэн шүү тухай юм. Та нар яаж сэтгэлээ илэрхийлэх юм? Тэр үжи арай боловсгүй юм уу? Чи намайг яадаг гэсэн чи ариун 16 настай битүү захаа. Зандас хавс. 16 нас. Ерөөсө Монголын 21 аймаг сахиар гэдэг ус надаа. Би ангилах 10 хэдэн сахиар авдаг байсан. Тэгэл одоо Цэргийн ангаас тэгэл янз бүрийн газраас маш их багаас сахиар. Тэр манай ариун над захиар ирсэн гэл талан захиар. Тэр чинь захиар бичдэг байлаа шүү дээ. Эрос номер 1 тоглолтын үед бол тэгэл үнэхээр фэнүүдийн тоо бол үнэхээр нэмэгцээ. Ягд бол тэр чинь дандаа тухайн үеийн залуучууд миний дуу. Одоо бид нар чинь залуудаа орж байгаа учраас залуучууд бидний дуу сонсчиж байгаа. Яг тэрийг асуух. Одоо модонд орж байгаа одоо ингээл залуучуудыг сонсдог шиг яг л тийм л байхгүй цаг цагаараа яг цаг цагаараа цаг цагаараа тэгээ нөгөө эффект гэдэг чинь яг эффект нь ороод бүгдээрээ тэгэл крашлсан шүү дээ бүх юмудаа крашаад явдаг. Харин тэр үед нөгөө яаж тань руу сэтгэлээ илэрхийлж байгааг цэцэг явуулж юу цахаа явуулж юу бэлэг явуулж юу ер нь их цэцэг явуулдаг мод ирлэгдсэн үе байсан баха. Захаа цэцэг бол угс байнгын байгаа. Тэгээл нөгөө тэгж байгаа нөгөө Эросын үед яриад шүү дээ. Эрос чинь үсэн үед цэцэг мцэг чи эртэл байсан. Захаа махаа ирэх бах та. Юу нөх ирэхгүй. Тэр нөгөө захаа пейж чи хийдэ он гарч ирлээ. Тэр захаа чи хоцорж байгаа юу? Захаа чи өөр. Пейж чи хийдэ он орж ирлээ. Тэр чинь нэлээ хожуу шүү дээ. Пейж нэлээ хон тий. Ер нь дараг 95 6 хаа. 7 8 ам шүү. Үгүй юу? Утс чинь 97 8 ам гард ирж байгаа шүү дээ. Гар утс чинь. Тий. 96 гард. Манай фэнүүд эмгтэчүүд бас их байдаг шүү. Сүүчүүд битүү. Одоо ч хүүхнүүд юунд ороод ямар хоро миний хитэн дуунуудыг л жоохон согтоод ирвэл тэр дуу сонсдог гэдээ бүр онгоо идэх юм л шүү. За ариунаа чинь дуу жоохон согтоороо тэрийг сонсдог альтай. Бага бага байлгүй л байгаа байлгүй хаа. Бүсгүүчүүд эмгтэй фэнүүд бол ер нь бол нэг 70% эзлэн шүү миний. А тийм үү? Маш эмгтэй ч үү? Эрэгтэй биш гэж үү? Эмгтэй ч бас их. Эмгтэй нэг гэж үү? Тухайн үед чинь цаг цагаараа өөрчлөгдөд байн те. Эрос номер 1 үед бол мэдээж хэрэг аль аль нь байла. Дараа нь тэгэл ингээл уран бүтээлийн нөгөө хөгжил цэцгэлт ян зүрийн төвшөнд очиод ирэнгүүт өөрөөр болоод явчихдаг байхгүй. Яг таны нөгөө хэлснээр нөх хувьсэл биш. Та чинь ингээл Эрос дээр гацаагүй хувьсаа. Чимэн гэл одоо ингээл. Чимэн гэл. Чимэн гэл хоёр хаал өөрчлөгдөв. Тэгээ ээж болоо те. Тийм яг ээж болоод эхэлж байгаа. Тэгэл ингээл аав ээжигээ алдаад ингээл амьдрал үзээл те. Тэгэл хантай болоод тэгэл эн чин амьдралын байдал, амьдралын чанар бүх юм өөрчлөгдөж байгаа. За тэгээд Дэдэн шиг маань бас нэгэн гоё оромшуудыг зарласан байна. Юу гэвэл ер нь гэртээ гэрүүлэрээ ер нь кино үзнэ гэдэг чи яалтаа чи мэдэхгүй байх л та.
аюу гай тийм нэг гэр бүлэр ерөөсөө хамтдаа сууж кино үзэх чиг нэг хүүхдүүдийн төлөвшөлт гэр бүлийн нэг ирүүл харьцаа бүрдүүлдэг юм зүйл баггүй юу чи мэдхгүй тэгээд а мэддэг ч үлээ тэгээд хамгийн сайн мэддэг хамгийн сайн мэддэг би ер нь гэртэ кино үзчихвэн гоё штэ бөөндөө үзчихлээ юм гоё штэ энийгээ л бөөндөө үзэхтэй тэгээд тий чи өөрөө нэг гэр бүлийн хамгийн гоё дулаан уур явцлыг бүрдүүлдэг зүйлүүдийн нэг юм байна л да тэгээд яг энэ зүйл дээр дидишээс бас нэг гоё энэ бүрдчих гоё чи одоо яхад бүрдүүлэхэд бас туслаад аюу урамшил зарласан юм тэгээд хоёр кино үзэхэд нэг кино үнгүй буюу одоо 2024 оны 1 сарын 31-ний дуустал одоо Дидиш Live шин кино 800 кино санд байгаа бүх кинонуудаас хоёр кино үзэх юм бол хүссэн кино үзэх юм нэг хүссэн кино одоо хоёр үзээд нэг нэг тийм хоёр дээр нэмэх нэг хоёр дээр нэмэх нэг тэгэхээр энэ тэгээд нэг хэрэглэгч хэд удаа ч олох боломжтой гэж байна. Nice. Тэгэхээр та бүхэн хоёр кино үзээд нэг кино үнгүй үзээд байх боломж байгаа юм. Тэгээд та бүхэн Дидишээс яг энэ гоё зүйлийг бас хүлээж авах. Угаасаа гэртээ кино бүүнд кино үзэх нь гоё шүү дээ. Ганцаараа бол аим шиг кино үзэх үл тэнийг үзлээ тийм. Бүтэн жилийн турш тийм. Тийм. Тэгээ 2024 оны 1 сарын 31 хүртэл тав хоолцоо. Хүмүүстгийн өнгөрөх цаг мөч бүхэн хамгийн үнцэнтэй. Та гэр бүлийнхээ кино сон, шинэ кино 800, Дидиш Live 900 сүгүүдээс 2 кино захиалж үзэх үртээ хүссэн 1 киногаа үнгүй үзээрэй. Кино үнгүй өмшүүлэл. Дидиш. Чимэн цомгийн талаар ярья. Чимэн цомг бол бас буцаад таныг нэг гоо шат өөр төвшөнд даваачаа дэрэс уучин ур бүтээлч гэдэг талаас нь яг жинхэнэ бас тэр бас супер хит болсон дуу л да. Тухайд бол чимэнтэй зэрэгцээд юу гарч ирсэн шв. Хаврын шинэ бодлоо цамаг хоёр цамаг гарч ирсэн. Тийм хаа. Тийм. Хайцтай хоёр цамаг гарч. Тийм. Би хоёрыг урдж авсан тийм тийм. Чимэгэд хоёр цамаг гарч. Тийм хайрс хоёр цамаг тийм. Тэгээ хоёлаа өтер чи хаана нилээ? Би чин Сингапурт би чин цамаг гаргасан таны дараагийнхан байна. Тэгээд тэр хоёр цамагийг би чи яа жирэмсэн 7 сартай 7 сар болтлоо би дуулсан. Тэгээ тэр чинь яа пентатоник би нэг жирэмсэн багтаа нэг 5 дуу дуулдаг. А тийм баг. Одоо сайн чилээ. Тийм энэ пентатоник яга нэг үнэн гоё нэг пентатоник болол драм дээр болдог пентатоник. Аа. Тэгээ ариунаар чинь 5 дууд нэг орой дуулаад тэгэд эмчтэй загнуулаад төрөхгөө нөгөө эмч загнаж тэгч ус чинь гачвал. Тийм хараа ерөнхийдөө нэг тийм 7 сар чинь юм жоохон докторгүй сараад. Тэгээ би оройн очиод эмлэгт очиод дусалт ороо 2 өдөр ингэсэн. 5 дууд дуулсан ачаалал их төлцсөн. Тэгэл яруунаа чи яаж нэг аттайхын хүүхдийг тэгээд гарган даа гэл эмчтэй загнуулаад тэгэл эмлэгт чи эвтчихсэн. Яг наатан шиг чи урлаг ер нь золиосыг шаарддаг гэл одоо хүмүүс ярьдаг хөл та ер нь хийх зүйл золиоссэн. Ер нь бол тэг альва ямар ч хөдөлмөр ямар ч ер нь ингээл хүн болго өөрийн амьдрал бизнесийн түүхийг харахад дандаа золиос зориул цаг завыг гаргасан л гэдэг юм л шүү. Уртлог бол тэгтээ бас хату хату тий. Хату хату чангаш чангаш тий. Тэгэл хамгийн сүүлд ихэд чи миний дүү 2 жилийн өмнө дүү маань коронавигийн өмнө өнгөрсөн. Миний яг доотлын дүү. Тэгээд гинт өнгөрсөн гэдэг мэдээг сонсч зүгээр л амар бил. Тэг би яг Шангрила дээр тоглолт байсан. Тэгэл дүү өнгөчлөө гэсэн чи би гэртээ очих зам урт байдаг гэх ямар нэг ямар дүү дээр байдаг лээ. Тэнгөт би дүүгээ өнгөрөөд гэрлүүнд очих зам ямар урт байсан бэ? Өнгөрөхгүй. Түгжрээд тата би ямар дүү өнгөрсөн гэдээ машин зогсож чиг явалтаа ба штэ. Тэгэл тэр хооронд ч яста зүгээр ойрлсоор байгаа л дүүгэнд очирч би айлын том. Тэгэл дүүн өнгөрчлөө гинт мэдээ сонсож чинь тоглолт хаяавч болтгоо. Яг тэр мэдээг сонсоод дуугаа дуулаад тэгэ тэр нөгөө сүүл тавцаалахаар төрүүл явах хэрэг чи таныг яг энд гаргана гэсэн. Тэгэл тэр гарах цагт нь гараал тэгэл тэндээс очих зам. Замын турш хашгирсаар бол явчих нөгөө гинт хүн өнгөрчхөөр тэгэл ерөөсөө амир юм. Мундаг шүү та тэгээд тоглолт тайзан дээр гарч ирэх юм байна тийм. Тэгээ би дүүгэндээ баг шүний 10 цагт очиж байгаа. Тэнд чинь бас хүмүүс тэрэнд чинь ингээд зохицуулаад бүх юм аа бас ажил болгоцсон тавьдсан байна шүү. Тий, тэгээд би тэгэхэд аа бүх юм болоод ингээдсэн багт нь очиж ирсэн. Тэгээл тэр бас үнэхээр бас нэг тэг би зам тэр тийшээ очих зам ямар урт юм бэ гэд бүр өнгөрөхгүйсэн багц цаг. Тэр чи яарад байна шүү. Тэгээд цаг их урт байдаг юм байна да гэл яг ийм энэ амьдрал гэж ямар сони юм бэ гэхэл тас л тэр бас хүнд үнэхээр хүнд өдр өссөн шүү. Ээж авгаа алхахад бол би бас тэгж айхтар ингээд орилоо бүр ингээд а эсрэгээрээ би дууга хураагаад баг бүтэ 2 жил нэх ойлгохгүй байх юмсан. Айлын том гэдэг утгаараа айлын том охин гэдэг утгаараа ойлгохгүй ингээд өөрийгөө их дарж ингэж явж ирсэн байхгүй. Дараа нь тэрийгэ асгаж тайлж ирсэн байхгүй.
Тэгээд яг нь ер нь бол дуучид, уран бүтээлчид, жүжигчид, урлагийн урлагчин юм хүмүүсд бол ийм түүх бол зөндөө байдсан мөлий. Тэгээд ер нь бол ингээд энэ дэгээд хэлэхэд хэрэгтэй. Гоо ер нь бас наацсаж хагаад ер нь бол хүмүүс нь амьддаа дэндээ хайлах хэрэгтэй. Тэгээд жоохон алдаа гарангууд нь дэвсээд байж болохгүй. Тэгэж хинч бүтэрн тэ. Гоо хинч бүтэрн хинч онон хинч бас тэ. Аа гоё дэвсэлж байгаа шүү та нараас. Зүгээр нэг алдаа. Уул уус муусмас мөнгө идээд бол та нарыг бас тэгээд зоогоод хитэн үеэр чинь муухай амьдруулаа тгээх үүшт бид нар зүгээр нэг жижиг жижиг алдаа гаргасан чи хаа ээ хэвэр дисчээ болохгүй муу зүгэж болохгүй шүү уунд бүхэл бүтэн 200 дугаарыг 4 жил шахам танаар зориулж бол хийгээд байгаа шүү гомж ярьж байна уу би хэлмээ хэлнэ би бол баач би хэлмээ хэлнэ энэ нөгөө амьд дис хайрлах байхгүй яг энэ зүйлтэй холбоотой байна алдаа гаргаж байгаа шүү нэг юм дэмжиж байгаа үе байна гэхдээ нүүр буруулаад чичилдэг үе Тэгэхээр бүгд л байна шүү дээ. Бүгд байдаг биз дээ. Дайралт байна. Тэгэл доромжл байна, гүтгэлэг байна. Тэгээ сайхан юм хийж яхад буруутгахгүй байна те. Чи тэгсэн юм уу, чи тэгээгүй үздэй ч гэдэг юм уу те. Арай муухай доромжлоод байна уу заримдаа. Патент зарлахгүй юу? Би бол ер нь бол хамгийн их доромжлуулсан дуу шүү дээ. Ер нь бол Эрус номер хантайгаа сууж эхлэл Эрус номер хийж эхнээс үлээ шар сонингийн чинь одоо ганц гол баатар байдаг. Гол баатар нь байлаа шүү дээ. Ер нь хамгийн их нөтүүлсэн дууч мал байна. Манайх л энийг доромжлох. Айгүй муухай доромжлоо. Тэгээ юу эрус ч юм болгоо тэгэл секс нөхрийн маань секс машин болгоод тэгэл чи зөхойгоод явчихсан шүү дээ гэх юм уу бүгдийн зөхойгоод би ч одоо секс машинтай тэг өөрөө эрус ч юм те тэг энэ гэрүүл одоо үнэхээр одоо сатар самууны замбраагүй байдал дотор умцэг гэрүүл юм шигэл бичүүлдэг байлаа шүү дээ те яг хачир дээр айгүй те өөрхийгээд дандаа нөгөө өөр юмны золиос болсон дөгтд те тэгэл нэрэ шар санингийн чи хамгийн их бордлолт одоо манай гэрүүл яддаг байлаа Ариунагч нь явдаг байлаа. Бидтер бас алдсан шүү дээ. Хамгийн эхний нүүрэн дээр л бид нар зогсчихдаг байлаа шүү дээ. Олон шинэг. Олон шар санаг хаолсон шүү. Тийм битэрийг бол тэгт бас алдж байгаа шүү. Мөн хоёр одоо сүүлийн үед бол хоёр цувтагаа үндүүлсэн мөн хоёр лаларын юу юм. Тийм л боллоо. Гүрээ зүгээр зүгээр муудлаа гэдэгэд нэг мууд төштэй. Харин өргөжлүүлэн сайн юм аа хийсээр байх нь чухал байхгүй. Бид нар өргөжлүүлээд энэ ажлаа хийгээд явж байгаа учраас энэ нь өөрөө тэгээд дараа нь тэр улсууд мус улсууд эргээд өөрсдөө ичих өдрүүд ирнэ шүү. Бид нар хизээч урлагийн ёс зүйн төвшөнд урлаг дууд болдог уран бүтээлч хүмүүсийн төвшөнд үнэхээр тийм муухай юмыг бол хийх тийм сервис бол бид нар байдгүй шүү яг үнэхээр. Бид чи яг ажиллах хийдэг байхгүй тий? Ажиллаа. Тэрнээс одоо үсэрж асууж байгаа дуушлаар би асууя гэж бодсон юм байна. Манай гэж харин бүр сайн мэдчихсэн. Хань гэдэг хүн биш тий? Ямар хүн байх хэвээр. Хүний хань. Хүний хань, хүний нөхөр, хүний эхнэр. Ямар философик аюул. Гэхдээ би энийг таны хийсэн үйлдэлтэй холбож л асуугаад байгаа юм. Өрөөд үгүй манай яг тугай ухаантай байх ёстой тийм нэг. Үгүй үгүй би энэ ариун авчаас яг бол та Монгол улсын pop diva тийм Монголын түүхэн гэр бол pop diva мэва ямар хамаатай. Оо хань би тэрийг асуух гээд байна. А за. Яг гэр бол одоо шүү би хантайгаа 25 жил танилаад одоо 27 жил болж байна. Аха. Хөөх. Битгаар ханилаад яг 97 онд битгаар танилцчихсан. Тэгээд дөнгөж залуу бид сургуулаа төгсөөд ирсэн. Одоо яг ид олон танигдчих үедээ би хантайгаа талсан. Миний ань бол Сэлэнг аймгийн Зүү харгийн мандал сумын залуу шүү дээ. Тэгээ яг цэвэр одоо амьдралаа сургаж гарсан. Айлын 13 хүүхдтэй айлын миний хайрт бол тэг голынх нөхгүй. Тэг голын айлын. Тэг олон хүүхдтэй. Ээж одоо хатам ээж маань одоо ер хурчин. Сайхан сайхан наслж байна тий. Тэгээ одоо би болохоор одоо тухайн үе сэхэтэй айлын хүүхд тий. Тэг нэг жоох эрэх дураараа тий. Өөрийнхоо ертөнцийн чөлөөтэй хэлэх хэвээр маа нээлттэй хэлчдэг. Тэрийгээ а би үнийг хэлж шидрэх гэж оддог те нэг жоох юм аа маа бас нэг насаараа дарах хийсэн айл хөхт. Айл хөхт гэхэр чи бид нар чинь ерөнхийдөө нэг юм жоохон тахил талтай өссөн хөхтөд баггүй юу? Ер нь бол тийм манай аав чинь ингээд бүх юмыг бидний өмнөөс бүх юмыг хийчдэг байсан. Гэтэ айлын том гэд бид нар чинь амийн алсахгүй яг тийм байх хэвээр ажлыг ингэж хийх хэвээр гэдэг тэр чамбай тэр бүх юмыг манай багт минь зааж өгсөн байт. Тэгээ би чи хантайгаа суулаа сургуулаа төгсөөд ирчлээ. А миний хүсэл бол яаж Монголын rock pop ертөнцид бүрстэй супер хот болох вэ гэдэг тэр ирмэлт нэг номерт байсан шүү яг үнэхээр. Тэрнээс биш яг яаж гэр бүлийг зохиох вэ гэдэг юм а мэдэхгүй шүү дээ тэр чинь тэгээ залуухан өсгөөсөө Монголд ирээд ингээд хэвээ нам аавн гэж ороод ирсэн. Тэгээ тэрийг биелүүлэх гээд явжсэн. Тэр үед хань манаа таа суучсан. Тэгээ би одоо бол би ингээ харахад ингээд бүх юмаа ингээд эргээд ингээд бид нар чинь ингээд нэг ялгах чадвартай болцсон. Амьдралын шүүх бүх юмаа ингээд эргээд дүгнээд ингээ харахад би яг зөв хүнтэйгээ сус миний хань. Ягаад гэвэл нэгдүгээр буя намайг маш сайн ойлгодог. Хоёрдугаар буянд орж одоо тэр тухайн үед олж исэн бүх эдийн засгийн ашиг орлогоо зөвхөн миний уран бүтээл зориулсан байна.
Мундаг. Ерөөс миний бүх клипүүдийг санхууж очсон. Тоглолт клип одоо тэгэл би би тим клип пен би тэгэн би чин дураараа те өөрийнхоо. Тэгэ тэрийгэ хийлгсэн бол зүрүүдлэн. Тэгэл тэр нь заавал тим мөнгө өгнө. Тэр хүн дэнгэн тим готл хувцтай байна. Тоглолтн дээр заавал юм байна. Би заавал нисэн. Хөгжмийн найруулгаа тэн тэн тэдэн доллараар хийлгүүлэн ч гэдэг юм уу. Ер нь өөрийнхөө амныхаа зоргоор л хэлнэ. Танаас нэг юм ойлгочлоо тий. Тий. Одоо нэгсэн доо оюуны өмчийг нь өмлөх ёстой. Тэр хэлсэн мөнгийг нь өгөх ёстой гэдэг юм нөхөртөө болд гэж тавддаг бас. Тэгжээ ч урлаг хөгссөн. Тэгээ буюу бүх юм нь таны зүг юм байна. Тэг бол. Миний хань бол миний чиг санхүүчлэг ч гэсэн. Дараагийн асуулт ойлгоо. Юу болж байна? Тэгээ буруу юм уу тэгээ? Уу харин тий. Тэгээ дээрээс тэгээ буруу юм уу? Тэг миний бүх юм нь таа бол бүтэн батцсан юм биш. Ахыг гаргыг ивэл хэдий гаргуулдаг юм. Ахыг та ингэсэн биш зүгээр бацааг өр. Бүтэн ингэ ороогод. Хөтлөхгүй шүү чи гэдэг. Яс клипти мөнгөгөө. Бүх юм бая авдаг. Үнэхээр тэгэл готл ховц тэгэл одоо бүх юм аа. Тэгэл манай буягийн тухайд нойд компани, хэхэ компани нь үнэхээр супер ивент тэтгэжсэн. Одоо нэгсэнд аавын дараагийн ивент тэтгэгч маань миний хань болсон байхгүй юу? Яг үнэг. Тэгэл анаара би чим ёста. Гэхдээ хайртай хүн бүхнийг зориулж чадчихсан шүү дээ. Гоё шүү. Урлагийн тэтгэлтэй урлагийн тэтгэж дэмждэг 100% дэмждэг хань бол ховор шүү. 100% гараа өргөд дэмждэг. За бас тийм хаа. Ховор шүү. Гэхдээ ер нь гэхдээ ах мэдчихсэн байх гэхдээ цуухтаа мэдчихсэн байх гэж. Ер нь тань таньцгаа. Ийм хэмжээний зардал гарах байх хаа. Хайртай цуухтаа бодсон. За би ингээд ариуна гэдэг юм. Тэгээд мэддэг байсан бол амьдрал сайхан шүү. Гүгүү мэдэн шүү. Та сайн. Гэхдээ хүмүүс мэдгүй. Би бол ер нь бол нийлж байгаа. Гэхдээ би бол байнгын хасгатай байх юм байна гэдэг. Юу нэгэн хасгатай л байх юм аа гэх тэр тооцоо утсан байх. За байж байгаа. Тэгэхээр би ихтэй би бодё жил тэдэг гаргана. Гайгүй болчих юм байна гэх. Хоёр клип бол батны. Жилдээ нэг хоёроос гурван клип. За гайгүй болчих юм байна, болчих юм байна. Тэгээд цаашаа үргэлж гисэн байхгүй. Тэгээд түрүүн одоо чиний асуултанд хариултаа байхгүй юу? Тэг. Ер нь бол ингээд бид нар чи хамтраа амьдарч байна те. Нэг юм би болж байна. Тэгээд за яг залуу байхад бол бид нар нэгэн зүг мөг таран мар мэдэхгүй шүү дээ. Бүгдөө нэгэн за тэнд бизнесийнхаа талбарыг хөгжүүлчих юмсан. Нэг нь урлагийнхаа юунд ингээд ажиллаад ингэчих юмсан гэдэг ингээд хоёр тал бид нар чинь те ажиллаад явдаг байсан шүү дээ. Тэгээс сүлд хожуу хүүхд гаргаад тэгээд ингээд амьдралын уналт босолт янз бүрийн зүйлүүдийг үзээд ирэхээр хүн яг нэг болж нэгэн зүгт хартив байх гэдэг би харсан. Одоо ингээд бид нар ингээд би ч одоо ингээд итэр насан дээр ирсэн. Ань маань ингээд одоо битгэж 25 6 7 жил хань. Тэг хүний хань ямар байх хэвээр гэхээр ерөөсөө л яг зовсон цагт л хам байх хэвээр. Ямар ч үед гол утга нь гол утга тэр юм бэл. Ер нь гол утга нь жаргахтай. Тэг жаргахтай биш. Яг зовсон цагт нь хамт тэсэж үлдэх нь л өөр юм гэр бүлийн хамгийн хамгаалаад тэр гэр бүлийг хатгалаад хамгаалаад аваад үлдэх нь тэр чинь хамгийн гайхалтай ухаан байдаг юм байна. Би бол харин хэлэх гээд байна. Тим учраас тэр чинь л гэр бүлийг авч үлдэх ухаан байна. Таны тэр нөгөө талбай дээр хонжоохот би бол бахархаж ирсэн шүү. Тэрнээс биш бид нар тэ жаргалтай үед нь өгтөө үед нь бид нар за хэрэлдэн тэгэл бид нар чинь ингээл янз бүрийн ингээл бид нар чинь залуу хүмүүсүүд алдаа оноо хийн штэ амныхаа алдаа гаргана амны алдаас гаргана тэ тэгэл ингээл өөр хараа ингэн тэгнэ гэж бид нар чинь ингээл ингэн агтл яг ямар үед бид нар хамт өвчтөө зовлонтой унсан үед нь л бид нар хамт үлдэхэн л тэрнээс ч буруутгал зүвтгэл янз бүрийн бид нар яриад хэрэггүй байхгүй бид бодлоо та урлагийн хүний ус нөхөр юм уу их нэр үү гэдэг нь хэцүү угаас хэцүү нөө манаа нөхөр бол Масаараа одоо намайг орой хүлээж сууж шүү дээ. Тэг би ч одоо урлагт 16 насаас хойш дуусан. Одоо бид хоёр ханилаад 27 жил болчихлоо. Тэг юм ингэж хэлж байгаа. Тэг эртэр гэсэн ойлголт байхгүй. Дандаа орой болгол ихтер тэг сүлд асуухаач болчихдээ шүү дээ. Тэгэл за за миний ат өндөр хитэн тоглолттой ингэ тэг дүнгүй за энэ орой ирнэ гэдэг үшээ мэддэг болчихсон тий. Тэр бол жоохон бас нэг бодлын бас хүн. Би бол одоо тэгдэг нэг эсвэл төвчээр. Төвчээр. Одоо чинь манаа одоо би боддгий гэр бүлийнхаа үнийг боддог бол бас тэр бодохоор бас тий. Би бол одоо ер нь нэг харсан ч хүүхдүүд аягүй гойтхан болцсон гэдэг. Суул мусойл мэл их суул мууд. За ариун ач бас яг тийш. Манай хоёр хүүхд нэг мэдсэн чинь том болцсон. Эцэгхийн хор дөр цөөхөн суусан шүү. Яг тийм тийм суугаагүй. Цөөхөн суусан шүү. Ээж бүхнийг гээд байгаа байхгүй тий. Тэгээд ирэх юм. Яг зөвхөн чинь бид нар ээжүүд. Гэхдээ бид нар урддаг чинь дандаа орой ажилладаг. Тэр өнөөдөр гараа өнөөдөр хэлж байгаа. Одоо ялт дотор ихэд өнөөдөр гэж байгаа. Зөвхөн өнөөдөр ярьж байгаа шүү. Өглөө 9 цагт 8 цаг гараал явж байгаа. Тийм. Яг хуралтай байсан гэдэг. Дараа нь битөр NB Talk хийж байгаа. Сайн. Өглөөд одоо энэ танд vlog хийж Эндээ шууд гараад орой 11-нд тоглолттой байгаа хөөхгүй тий. Нэг цагаас нааш арихгүй шүү дээ. Тэгэл яг магаш яг гэхэд ингэдэг ямар цаванд нь чинь тий. Яг тэгтээ энэ би зүгээр гэхдээ яг цаана тутах нь би нөгөө гэр бүлийнхээ төлөө би нөгөө ажиллаад байна л та. Би өөр хөдөлгөөн ганцхан ажиллаагүй. Тэр нь гоё байна. Гэтэ ариунагч нуу. Тэний мэдээж хүмүүс амар томч. Би бол тэгтээ гэр бүлдээ одоо цаг гаргадаг болсон. Одоо бид нар чинь тий 50 гар чинь ихэ чинь юм болгонд бас ингээл дандаа ингээ чичирдэг нас би 50 гахаар их ч яг цаг гаргадаг болно. Гараараа. Одоо бол би бол боломжгүй. Одоо 33 насны арай болгоо.
За одоо нэг их тий. Бүр их үлээ. Одоо хоёр гарууд их төлөвшсөн үг гарах байх шүү, тий. Өнөөдөр өөрөө хийдэг. Багаар өөрөө төлөвшөх байх шүү юм тий. Багаци төлөвшөхгүй ээ. Тэр баг хүүхдэн төлөвлөдөг. Гүү гүү эрэгтэй хүүхдүүд чи ерөөсөө нэг 50 гартлаа ерөн төлөв ер нь аягүй салахгүй байдаг гэж хэлдэг. Яг үнэн үнэ 50 гараал төлөвшөх. 50 гараал нэг 50 гараал харахад нэг тий. Гүү тий. Тэг яг төлөвшөхгүй гүү 50 нэгтэд өгчдөг. Тийм амны бидэггүй юм ярьж байгаа. Гүү хүмүүсүүд ээ чи өнгөө авахгүй гэж хэлж байгаа. Өнгөө юм аа. За. Тэгээд чи ер нь тэгдэг. Гэхдээ ер нь 60 хүртэл ер нь тэгэл ер нь салахгүй тал байдаг гинэ. Би тэр чи одоо ингээд 30 хүртэл гэхэд аюу гайгүй байгаас тээ. Хотлоо хэлбэл яг л 30 хүртэл гэдэг чи. За 34 25 жил болсон гэдэг гаштай баж өөрөө. Тийм үү. Уу 25 автай. Тийм шүү дээ. Энэ жил 25 жил болсон шүү дээ манай хамтгийн. Тэгэхээр яг хаа дөнгөж 36 л гэсэн үг байхгүй юу? Би итгэсэн. Яана ингээд намайг одоо магтсан. Хоолны брэнд тэгээд манайхан мэдээг хөх энэ зүг тренд болсон би хэлдэг хэрэг зуртаа энэ үгийг тренд болсон гэдэг. Юу завчихгүй бодлоо ярьж байгаа юм. Уугс нөгөө надад нөгөө цагдаа магдаг нөгөө энэ дэрийг худлаа ирүүлгээ дурддаг юм байждахчгүй гэж. Яг л үний юм шиг хоолны брендийн нөгөө нааша цаашаа тэгээд хэд хоолыг та гэртээ хийж идэг бол энийг бас та үзээрэй. А нааша цаашаа юм уу? Нааша цаашаа билэн. Тэгээд нөгөө матууда гахаа гэдэг байгаа. 20 минут халагаад бүр яг амтаараа бүх юм байгаа. Дотор матуудаа бүх юмтайгаа байгаа гэж. Тэгээд бид тэнд өгөн бэлэг өгөн нөгөө танд ирэв өгөн. Тийм. Тэгээд энэ манайхын нөгөө бүх салбар дээр байгаа. Энэ бол бүх газруудаа загадаад эхэлсэн. Одоо шин шин юунуудтай болсон. Одоо гурлаа шинэ жилийн баяр шинэ жилийн дугаар учраас гурлаа оргилын дараас бодлоо 30 шүү дөнгөд 30 тийм ямар оргилын дараас fresh юу freshnet а freshnet тийм нөгөө kawa юуны kawa гэх штэ kawa kawa гэдэг нөгөө юу нөгөө шампань гэдэг үү штэ тийм тийм нөгөө kawa гэдэг kawa шүү тийм яг нөгөө өөр өөр төрлүүд штэ энэ бол германы kawa гэхэр яадаг kawa тийм арай өөр нөгөө одоо гэтээ адилхан ус уузмаар зүг яс гэсэн тийм шампань чинь Нача арга хөлөө испан бүр герман бие гинт толгоор өгч чи. За тэгвэл шинжлэх битүүний өдрөө хийчихэж байгаа юм тий. Маргааш бол жинхэнэ та битүүнэ гэдэг. Кава төрлийн. Тэгээ маш гоё. Энэ гэхдээ бас яг усан үзмээр ма энэ тань ягш. Энэ яг усан үзмээр нь яг усан үзмээр хийдэг тий. А өнгөтэй юм уу? Өнгөгүй гоё. Яг гоё. Нөгөө шампань ч болоо яг тэр шампань Францын шампань мужид хийснээр шампань хийж байгаа шүү дээ тий. Энэ болохоор одоо эн чин алиад нантаа хүчлээ. Би энэ сая нэг мэн мартчихлаа. Тэ чи өөртөө хийдэг. Уу хараа тийм үүртэй гэдэг. Би наадах чинь гинт ягаад очив. Энэ нөгөө World Wine-ийнх маань ингээд нөгөө маш олон төрлийн. Энэ Cava гэж бичсэн байл да. Gordon Negro гэдэг юм юм энэ чинь. Аа, Испани хоо хаа тий. А Испани хмөө тий. Тий. Юу мондөр хэл ганга юм штэ. Тэр нь бол мэдээж хэрэг бол манай нөгөө World Wine гэж бас дутуу тодорхойлчлаа маа ханийга. За. Тий, ханийга бас дутуу тодорхойлчлаа. Тэгэхээр ер нь бол тийм ер хүн юм гоё нуруутай, нүнчгтэй юм гоё штэ тий. Би бол ханийга бол их тийм даруухан, их нүнчгтэй, нуруутай, тий гоё юм ер хүний нэг гоё чанарууд байдаг юм аа. Тэгээ тийм ер хүн гоё. Тэрнээс чинь би ингээд нэг гомдолсон, гоншигсан тий. Тэгээл нэг юм ирчүүдэд бол нэг тул уугаал, уйлаал, салаач гаргаад нэг амьдралын нэг гитсэн үед яг нураа. Э тийм ирчүүд дургу. За тэгээд ястаа ястаа хар. Битүүний өдөр ханьдаа ястаа. За ханьдаа ястаа. Үйнд орчин төлөө. Тэгээд бүх ирчүүд тийм ирчүүдэд айгүй муухай гэж шүү. Хойгоо яг одоо нэг үдчихэж байгаа бол чам зориулсан. Уугаал, уйлаал, салаач гаргаад тийч тэгдэг байхгүй тир. За за Монгол ирчүүдийн төлөө. За Монгол бүгд гэдэг уйлдаг гэсэн чинь уйлдагч чамд хайртай шүү бид нар бас тийм бид нар бүгдээрээ чамд хайртай тийм хуйгаа тийм хуйгааг ээж үдчихэж байгаа бод шинэ оны минь сайн ханиуд сайн ханиудын төлөө урч тийм ханиуд тийм бүх төрлийн ханиуд үстэй бүх төрлийн ханиуд аа за ямар ханиуд таны төрлүүд оо их олон төрлийн ханиуд байна ханиуд гэж хэлэхгүй ах шүү тийм ханиуд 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 хань гэдэг чинь олон төрлийн ингээд янз янз бүрийн аштай гэдгийг хэлж байгаа байхгүй
Яг үрийн ааштай. Бүх төрлийн хань байна шүү дээ. Бүгд төр идэлцдэг юм шүү дээ. Тий, тэгээ тий. Ямар ч байсан хайртай гэж яахгүй. Ямар ч ааштай, ямар ч юутай төрлөд дүү төрлөө гэж ханиуд хайртай л гэж хэлж яахгүй. Бая бай, тий. Зөөлөн зөөлөн бай. Хаа багт. Яг бас. Тий. Нэг амар спаркл юм бол биш мэн. Тий, спаа яг ус үзмийн хаягаар байгаа шүү дээ. Тэгээ энэ гоё орлын дарс бодуулаад юугаа сууж авч бас гоё шүү. Шүү, тий. Gordon Negro бүгд тэгэл кава гэж яг шүү. За энэ бол таах нөгөө шинэ жилийнхээ одончл 30 гарч байгаа штэ. Тэр яг орлын дарсыг бид хэзээ буулдуулдیں۔ Ер нь 31-нд яг шинэ он гарахад бүр хамгийн их шүүх хэлэх юм. Хамгийн их буулдуулдаг штэ. Тэгэхээр яг одоо та дэлгүүрлөө энэ өглөө хасааны өглөө гарч байгаа штэ. 30-ны өглөө гарч байгаа. Тэгэхээр таах яг одоо World Wine руу орчоод тэнд төрөөсөө маш олон төрлийн дэлхийн хэдэн орны дээ. А World Wine-ийнх юм тий. World Wine. World Wine-ийн World нь үсээ Монголд үсээ эргүүр үсээ хэч бүр хэдэн орны хөл 66 орны бүр бүх төрлийн үсээ нэг шампан, кава а процесс юудэт за тагвалчтай айгүй англид болох бас ядаргаатай гадаад хэлтэй болохоор гэдэг процесс юу л би нөгөө уудаг болох нөгөө үстэг бас ингээд дор нь орчт юм уу толгоор орчт юм уу тий уудаг болохоор дор нь толгоор орчт юм уу үгүй чинь уухаар намаа манах ерөөс битэн ууж ингээд тий шүү би бас нэг уудаг уусаар их нөгөө уухаар ширээн дээр гараа бүсээ гараа бүжлээ оо яа би уухаар фиас уухаар айгүй амархан толгоод гарчтай ер нь би нэг тийм би бол тийм уудаг тип юм бол биш юм би ч уусаа шууд мэдэн юм болоо тэгээд дороо ингээд нэг ууц мэдгэцчихдэг байхгүй баригдчихдаг баригдчихдаг тэгээд надад зөгтгөө би ч их тийм юм өндөр темпераментаар буулдаг учраас айлгыг заавал аргичсан байдаг гэсэн та тэр юу гэж боддог вэ аль гэдэг нэг аригчин гэдэг нь аль нэг нь их бодог гэж бодлоо. Гэдгийг хэлж байгаа шүү. Тэг муухай гарав шүү. Энэ зүгээр нэг явуулж хэлж байгаа. Би бол тэр яг нэг тухайн хүнийхээ онцлогоос шалтгаалдаг. Их шарахтай хүн их бод юм уу гэж би хард юм. Их шарахтай хүн амьдралд их шарах авсан уусууд. Эсвэл хайрын дутмшилтай уусууд. Юу юунд шарах юм бэ? Чи тийж бод юм уу? Батаа юм чи чолоо. Хичээ. Уухай бодод уу. А? Уухай бод амар сайн хүн. Гэтэ зүгээр би гайхаа зүгээр яхаараас шарах авсан юм байна. Тэгээ уу шууд ингэдэг чи чи тэг хойга гэдэг гой яриг юм байна. Бүтэн бууд болсон юм шиг бооч. Гур амар шахалтсан юм байна. Би хайлт ирээд энэ үнэ муудаас шахаад хин шахтуулсан би мэдэхгүй. Тэр шахтаг юм уу гэж байгаа. Танад өгснөө шахт чахааг өгснөө гэж бодод ядрагтай. Тэгээ тийм хүмүүсүүд байдгийн байл гэж би хараад байдаг шүү. Юу нэгэл би ингээ айл нэг заавар нэг тийм юм байдаг шүү. Эсвэл бид нар одоо ингээд нэг эцэг гэх юм ингээд нэг хайрын юу гэж сайн юуж өгөөгөө ч юм уу эсвэл одоо хаягдсан гээгдсэн те эсвэл буруутгагдсан те эсвэл одоо ямар нэгэн хүчрхийл өртөгдсөн ийм хүмүүсүүд ерөөхдөө юм шарах хад учраас тэр тайллаа ихийн тул уудаг юм байна гэж хардаг баг уудаг юм байна да гэж хараад анзаараад байхдаа хаягдсан хүмүүсүүд ер нь шууд аяг хугаад хэлдэг шүү гэхдээ тэр усуд яг ачир дээр харахаар аюу муу хүмүүсүүд биш үү гэхгүй Ти хаалт тайм сайн үйлдэл бол хаалт тайгуу сайн штеп чи сайн үйлдэл хаалт тайгуу сайн бүгд сайн суудгаагүй бүгд чи бүгд чи зарайг нэг юм уу тийм ямар ч уудаг шиг амар сайн үйл ямар ч уудаг шиг штеп бол дүндэл итгэв чи яг үнэхээр айгуу сайн хүн би үсэл хуйгаа нууд гэмүү оо хоёулаа амар чи амар сайн ингээд үхэн үнэ таны цаана үнэхээр мундаг хүн гэтээ үнэхээр бүр болиог та шахах юм шиг ууж байгаа Яа ингэ явуулах байх яа. Яриг юм ингэ бүр замбрааг болгох гэж байна. Тэгээд манай бааж яд эхнээс нь үз. Нэгдүгээр дугаараас эхэл аригч гэдэг юм би зарлсан байгаа гэж. Уудаг, уудаг. Уудаггүй гэж хэлвэл буруутан уудаг. Тэгээд зогцуулдаг, мөгцүүлдэг гэж юм ярилж юу зүг. Би чам хэлсэн чинь наатаха бойл гэдэг чинь ингэ уудаг гэдэг чинь ингэ тохироо зэрэгдэггүй. Тэгээд ингэ байнгын эрэлт хэрэгцээтэй уугаал тэгээд тэрийг ингэ гэдэг хүний хэлний үсттэй ажиллаж. Харин тий яг үнэ. Би бол уух дуртай хүн дээр орно гэчээ. Өөр хайж уулдаг, уудаг байхгүй тэр усууч хайгаад уулаа. Найзаа хайж олж уудаг. Аа тийм. Ялт чин хайх хэрэггүй бэлэн байх. Ялгаа л нөгөө. Хайх хэрэггүй. Хайх хэрэггүй юу? Бүр бодигд хойгоор яриад хойгоор хайх. Тэг ил яваа. Одоо яг арай бүр улаан цай нүд нь ингээд хүрээд яваадаг бас тийм чи уудаг байхгүй. Ууд за би таны уудаггүй гинэ. За яг. Тэр чин харин ари нэг хэлээд нь штэ. Өөр хайж уудаг гэж дараал за хийч зүг наач яаж нэгж Тэгэхээр зүгээр хүн наа тулах гэдэг юм би. Дуртай авч яваас гэж. Одоо хоёр тараа гэж үгүй гэхгүй байгаас. Юусе ингэж л айхны үчирс хүн үгүй гэж хэлэхэд болцсон байна гэдэг чинь их левел 1 үед ингэнэ. 7 төл левел үед ингэнэ. Үгүй гэж хэлэхгүй байна гэдэг чинь аль хэдийн хоёрлог орцсон байдаг гэж. Иш надаа арай тоглолттой болохоор бодлаа. Би дан зүгээр л ахин гэж зүг тулах юм шиг. Толгойд гараад шүү дээ ямар сони юм бэ. Celebrating the
шинээд. Бүр манай ээж сүлдөд уурлаад тахгүй. Миний хүү гаригчсан болоод тэгээд. Танилцсан хүн болон танаа хүч тэгж их уудаг юм уу асуулаа. Их чараа намайг одоо энэ ялтын ээж нь үзэхгүй. Миний хүү хувигээж бүр үзэхгүй. Яг ийм л очлоо би одоо зүг зүгээр мөрөөр байж гал шарх авсан хилэл би буурчихлоо. Та шахацсан гэхэл гүгү шарх гэдэг үгтэй. Гүгү та шарх авсан гэхэл би шарх хаана шарх авсан гэж би буруутчих واخгүй. Юус айгүй ядрагатай. Чи нэг хэцүү байлаа гэж нэр. Би одоо яг энэ. За яха одоо энэ сонгох юм уу? Та өөр гоё аваа аль дуртай гоё гоё амттай гоё аль жимсэн дуртай? Та матруутай хамгийн амттай. Хамгийн тарт ба хэри гэдэг. Энэ айгүй гоё юм. Манай энэ удаан хамгийн гоё тарт. Та захиатад авч гараа. Айгүй гоё шүү. Та одоо нэг амсаад үз. Чи аль нь гоё юм? За та ямар жимсэлсэн үү гэдэг шалтгаан шүү. Усан үзэн байна. Cherry байна. Гүзээлцгэн байна. Гүзээлцгэн гоё юм шүү. Арийн энэ юутэй? Наа чин нөгөө гранат гэдэг үстэй манай. Миний шоколад юм уу? Үгүй ээ, маршмалоо. Ой чи сонголт бүдээр л гоё хавдаад тах. Бүдээр гоё уусан бүдээр гоё. Бүдээр. За энэ чи. Аа наа чи яг хамгийн гоё. Яг. За чи. За за за. Юу боссоо? Би гоё маш гоё. Шинэ жилийн урамсгал та энэ аюу гоё шүү. Үнэхээр амт гоё. Тарах тийм ханзарч юм чи. Би ерөөсө бод түүний хэлэл хүнийг нөгөө үнэн үг хэлэхэр хүн дургу байдаг гэжтэй. Хүр шүү. Ялтын ээж хуйгаг ээж хоёр надад аймаар дургу болчихчихгүй. Үнэн хэлэл ерөөсө. Аа хүүхдүүдийг нь яаж уудаг би биш тийм. Үнэхээр найсрыгаа болоод явуул чадахгүй юм да нэр ээж нар. Тинээс биш чаа. Мэдхгүй болохгүй. Одоо их ч нөгөө танд ингээд одоо ингээд бодоцсон таа ч одоо урлагт ингээд 30-40 жилээр зарцуулсан. Айгүй урт хугацаа. Араас нь 16 настаас эхэлж дуулсан. Тэгээ ер нь дунд нь нэг зогсож байгаагүй. Байнгын урлагийн үйл ажиллагаанд орсон. Одоо 43 жил болчихлоо шүү дээ. Харин тий. Тэгээ бодохоор гоо тэгээ жинхэнэ бааж л 25 гэхэр ч одоо бид 40 байх нь аргагүй юм тий. Аргагүй байхгүй. Гэтэ бид 48 настаас шүү дээ гэж. Гоо та нар 8 нас юм уу? Тэгээ 33 таахгүй. Йоо нөгөө тийм их. Ядаргатай ба нөгөө тийм итгэж юм аа гэдэгэд гайхах аа гэх. Үгүй ч 33 20. За ядчих тоодо муу шүү. Битгий тий хамаагүй юм яриад байгаа баллаа юм аа тий. За за. Аха. Тэр энэ амар итгэх юм одоо ярьж байгаа. Үгүй тийм үгүй. Би итгэжтэй арай. Одоо тийм нөгөө 43 жил гэсэн тий. Итгэдэг юм уу гэдэг. Урлаг 43 жил явцсан хүн мэдээж хийсэн бүтээсэн дөрөв хийсэн 200 дуутай нэг. Гэхдээ хийж үзээгүй хий гэж бодож байгаа нэг зүйл. Юу нь бол би өөрийнхөө нөөцийг шахааг дуучин шүү. Тийм ч их тоглолт хийдгүү. Аа, дээр нь тийм ч олон цомог гаргаагүй. 200 дууны чинь нэг 7 цомог болсон байдгийг. Үлдсэн цомог болгож чадаагүй явжаа. Тэгээд тухайн үед гэл цомог мамаг гаргана гэдэг ингээл нэг болтгүй шүү дээ зарим нэг юм чи. Яг дууга гаргаад үлдэрлээл ингээл бид нар сайхан уран бүтээл хийх юмсан гэл ингээл явж яадаг. Тэгээд нэг үлдсэн ч одоо ингээл 43 жил болцсон шүү дээ заримдаа ямар их тоо вэ гэл. Тоохоо харахаар том юм те. Хийсэн бүтээсээ ажиллахаар бас юм хийгээгүй шв бас жоох юм хийцэн байна бид нар ч. Тэгээд одоо 24 онд одоо он гарч шв гоё. 24 онд юу төлөвлөж байна? Гоё том тоо төлөвлөж байна уу? 25 би таныг бодлоо. 25 он 40 жил 40 жил гэж хийх юм. Вау. Тэгж мөрөөдөж чинь. Гоё мөрөөд би таныг би ингэж хэлж гүйж байна. Одоо нөгөө хүмүүс аягүй та дангараас стадион тоглох байгаа хаа. Өгөө би хоёр удаа тоглосон. Өгөө тийм шв нөгөө тоглох юм. Хоёр удаа буян гэж агаатаа тоглосон. Аа тийм ээ тийм ээ. Буян гэж агаатаа нэг хамтраад А бид нар өөрсдөө дангаараа буян гэж агаар сүгжим аваад буяа хоёр. Тэр чинь 2002 онд. Уу бид нар таныг чинь сүүлийн тоглоог гэж хэвгүй. Таны юу тоглосон гэж хэвгүй. Уу юг мэдэж байгаа. Буян тоглох гэсэн би мэдэж байгаа. Би 19 онд тоглосон. Одоо нэг ахаа стадион тоглоочод шүү дээ. Харин стадионд 2025 онд тоглоно. 2024 онд ч сонгуул болчиход шүү. Тэгэхээр сонгуулийн жилүүдэд би тоглож яах юм сонгуулийн жил. За тийм ээ. Дараа нь тэг үнжиж байгаа тоглоё да тий. Бид нар ойрын эдэн жил гэдэг нөгөө би юг мэдэж байгаа. Буян тоглох гэсэн чи би очиж үзсэн шүү дээ. Байсан шүү дээ. Тэгэд ойр тайг нөгөө би таны нөгөө ойр тайг тоотур аягүй баг хийсэн гэж саяйллаа шүү дээ. Тэгээ нөгөө том бүр гэдэг нөгөө одоо нөгөө хүмүүс бол нөгөө аягүй тоот үздэг болчихлоо шүү дээ. Коронавирус хоош юм дээ. Одоо таны стадион тоглолт гоё л гэж хэлж байгаа. Тоглолт тоглолт. Өнгөрсөн жил бол одоо гоё хурд тоглолоо гоё. Энэ жил тоглолт тоглолчлоо шүү дээ. 30 жилээр тоглолчлоо. Ухаа угаас төлөв. Харин ч ерэн зүгээр хүн хизээ юу яд юм бэ? Одоо нөгөө урлагийн хүн чинь нөгөө нэг аа би чинь урлагийн юм би чинь Монголын юм дуучин гэдэг нэг юм юун дээр өөрөө гардаг штэ. Тэг хантаа. Юун дээр гардаг? Иго. Иго. Надаа иго ахгүй. Юу бол игог дууч. Зүгээр би зүгээр өөрийгөө ингээд олон жилийнхээ ингээд байдлыг уран бүтээл хийсэн байхад нэг юм уран бүтээч болгонд өөрийн дуудлага хүн болгонд өөрийн дуудлага байдаг юм гэж. Би бол чанартай тоглолт хийхэд
тоглолтын хөгжил сэтгэлтэй, entertainment урлагийг хөгжүүлэхэд зориулсан дуудагдсан дуучин юм гэж би ойлгоод байгаа хэрэг. Хамгийн супер entertainment тоглолтуудыг ер нь бол хийжсэн байна хараад байгаа. Нэг бол би ам бардам хэлнэ. Яг үнэхээр сайн тоглолтуудыг хийжсэн. Эрос номер нэгч үнэхээр тухай удаа сайн тоглолт болж байна. Тэрнээс хойш тасралтгүйгээр би нэг 10 хэдэн тоглолт хийсэн байна. 10 хэдэн тоглолт үнэхээр сайн өндөр түвшин болж байна. Сая буйн тухайн тоглолт үнэхээр сайн болсон шүү дээ. Сайн болсон. Одоо тийм тоглолтыг залуучууд хийхгүй шүү дээ. Тэгэхээр энэ асар эдийн засгийн зардал гарна. Бид нар эдийн засгийн зардал хэд гарч байгааг тооцдгүй. Үнэхээр тэр золиосыг хийж чаддаг бид. Тэр шиг монголчууд хэдэж тоглох. Золиосыг тий золиосыг бид мөнгө очлоо гэж хамгийн дээд. Бид нар мөнгө очлоо гэдэг бидний мөнгө очлоо гэдэг ингээд тоо бодоод байдаг байхгүй. Үгүй шүү дээ. Тэрний чанд 1000 гаруй хүмүүс ажилладаг. Тийм шүү 1000 шүү дээ. Тэгвэл 1000 гаруй. Би өнгөрсөн жил сажинд байсан. Би асуултаа арай өөрөөр асууя. Уус ингээд нөгөө хүн чинь олны танил болоод алдартай болоод ирэхээр би гэдэг өвчнөр өвчлсөн үү таник гэж асуух болохгүй. Багдсан байсан шүү. Багдсан байсан уу? Багдсан. Зарим нэг нь ягаад 40 гарчаад арилахгүй юм болоо гэж би гайхаад байхгүй. Би наад нэг чинь арилж. Би бол тодорхой юм чинь ийг байх бол ёстой гэж боддог. Тодорхой миний хувьд шүү. Тэр тусмаа яг тэрдэг нас байдгийг угаасаа арилж. Гүү биш. Тэрний миний ярих гэдэг нь ялд хуяа гэдэг хүмүүстэй байхад давжаахгүй ах гэдгийг хэлж мэдүүлж байхгүй давраад байгаа байхгүй гэж. Та тэр юун дээрээс хэр удаан богино хугацаанд буу? Ер нь бол нэг 4-5 жил бол байсан шүү. Би нэг номер, би тийм, би юм, би бол ингээд ингэ чинь чинь гэдэг тийм нас байдгийг угаасаа байх ч ёстой. Тэгжээч хүн унжээж, тэрийг ойлгож, ялгах чадвартай болдог байхгүй юу? Тэр чинь эргээ шүүгч унгах, илцүүлэх, бууж үзчээ тэ. Тэг унлтын үе чинь бас үргэлжлэн, удаан үргэлжлэн тэр чинь бас нэг цөөхөн жил үргэлжлэхгүй штэ. Ерөнхийдөө нэг цаг цагаараа цахилдаг хөглөгөр гэдэг хүний нэг эцэлдэг цаг үе гэж байдаг, мориул үе байдаг юм байна. Дараа нэгэд бэлт орох үе байдаг юм байна. А тэгээ юма хийцэн бол тэрүүгаараа ингээд юма яваал гэдэг юм байна. Юма хийгээгүй хүн бол тэгээд тэр чигээрээ багруултэй хийж чадаагүй хүн тэгээд арчигтаал мартагддаг ш. А бид нар бас нэг яг залуу цагта үнэхээр ингээд нэг дайч ажилтсан учраас тэгээд залуучуудыг унтчихахад ингээд гэртэ идэж угаа сууж хахад бид нар бол өглөө үүр болч ажилтдаг байл ш. Экос эрүүл амьдралын ус. Урлагийг маань хүрэлцэн авсан баярлалаа. Яг бол таны яг шинэ жилийн үеэр урлагийнхны хамгийн завгүй байдаг үеэр ерсэн баярлалаа гэдээ манай World Wine-ийн шинэ жилийн оройн чинь дарсыг танд бэлэг болгоод өгч байна. Freshnet. Freshnet. Нөгөө саний кава испан кава шүү. World Wine-ийнх чинь 2009 оны тоглолтын дээр хамтарч ажиллаж байсан шүү. Тийм ер нь урлагийнхтэй хамтарч ажиллаж байсан. За тэгээ Монс хүнсийнх маань цэник та нөгөө дархлаагаа дэмжээр яг энэ баяр өдрүүдэр орой дархлаа их чухал шүү гэд. Бас бүтээгдэхүүнүүд ээжээс өгч байна. Бэлэг аваад эхэлчихэж байгаа юм уу? Тийм. Манайх бэлэг. За би нэг хариунд би тэр хугаад дахиад энэ нөгөө 10 үндсийг манай энэ сайн нөгөө та сайн уус нөгөө час гэдэг юм. Герман гэдэг нь Монгол шарыг шинийг тэгээд энэ энийг танд тус ингээд бахаа ирэх юм өгчтөө. Пим өгчтөө. Гэ пим өгөн шүү. Пим шууд өгнө гэж. За. Цаглаж. Пим шүү шууд. За. За. Манай нэвтрүүлгийн ивент тэгч цахим технологи цахилгаан барааны их тэлгээр PC Mall Oshi брендинг холигчийг одоо бэлгэлж ин тэгээд нөгөө уран бүтээлч хүмүүс beef figure амир чухал, эрүүл мэнд чухал тийм учраас нөгөө эрүүл хаалгад энэ хамгийн чухал учраас танаас бэлгэлж байна. Энэ жил PC Mall-ийн шинжил болсон шүү дээ. Шинэ бэлгийн давчдаг байна шүү дээ, тий. За за баярлалаа. PC Mall-ийн урлагийнхантай айгүй ойрхон ажилддаг байна. Энийг мэдээд төгс. Юу нэг манай одоо энэ шүү дээ, Mons байна. Одоо UB Hero байна. Дээрээс одоо тий эдгээр бол бүгдээрээ PC Mall гэдэг бүгдээр урлагийнхантай айгүй ойрхон ажилддаг компани байна. Тэгдэг, тий. Маш сайн дэмждэг тий. Энэ бүсгүүчүүд би нэг юм чинь энэ PC Mall маань энэ бүсгүүчүүд нэг Dyson гэх брэнд энэ бол одоо угаасаа юу юм бэ? Нөгөө усны сэнс нөгөө юу нөтч. Энэ бол нөгөө хамгийн тий нөгөө хамгийн нөгөө супер бүтээгдэхүүнүүд. Хүүхдүүдийн өмөрөөдөл сүм бүтээгдэхүүнүүд нэг гэдэг байна шүү тий. Энийг бас оруулж идэг бол залуус их энэ PC Mall авсан гэдгийг бас хэлэх гээд. Тэгээд энэ бол хүүхдүүдийн бас өмөрөөдлийн гоё. За тэгээд тэгээд шинэ жилд яг энийг энэ бэлгийг авч игүүл бэлгэлвэл гоё шүү гэж хэлсэн. Бажиалтын мөнхийн ивент тэгэж Экос эрүүл мэндийн бас шүлтлэгтэй бас бүмлэгтэй гэсэн Бэрэнц гарч байгаа. Та эрүүлментэй арт бол экосыг сонгоороо. Мөн VitaFit уудаг арт Монгол хүн энэ утаатай үед ялангуяа. Энэ манай энэ хоол брендийн танд бас нөгөө бүтээтгүүгээ дижиг явуулсан байгаа. За. Тэгээд тэр нөгөө манай нөгөө нэгтүүдийн продюсер Хуяга гэдэг хүн идэдэг бэлэн болгоод танд өгчих хэвчтэй. Энэ Хуягагийн буруу шүү. Хуяга танд өөрийн биеэр хаад авчирч авч өгч нё гэж юм. За. А тэгээд оо бэлэн тоо уураа гэж. Тэг. Бэж би одоо нөгөө тартаас бэлгэлээ. Аа бас тоо. Та орой нөгөө ингээ бас яач уу гоё. Хажуу гоё амттнаа эдэрээ гэх танд. За. Tart by Harry гэж өгч байгаа шүү. За баярлалаа. Баа. Баярлалаа Ариун ахчаа. Танд тийм уран бүтээлийн өндөр амжилт төсөө. Тэгээд 2025 онд болох тоглолтыг бид нар бас заавал үзнэ. Тийм. Таныг нөгөө ястаа нөгөө чанаргүй тоглолт хийдэггүй
чанартай уран мэдээлч, чанартай дуучин гэдгээр ч үргэлж хүндэлдэг учраас угаасаа тоглолтын заавал үүднэ. Тоглолтоо заавал хийгээрэй. Тактик намаа манай нэвтрүүлгийг 3 жил хагас явахад өнөөдөр нэг юм ойлгууллаа. Би ялд хуйгагийн шахтаг хийгээ өнөөдөр л ойлгуулж байна. Чинки шахалцсан хоёр удаа чинь. Чичээстэй ойлгуулдаг чинь. Аюу гоё юм тоо мэдүүлсэнд баярлалаа гэж ёо. Би яагаад уугаад гэдэг юмс гайхаад гэдэг юмс шахалцсан байсан юм шүү. Чи шахахыг нэтгээ ч өгөрөө, аниулч өгөрөө. Тэ энэ ирчүүдэд шахлуулаад бай, идэ ч уугаад байна, ядаргаад бай. Нэрээ тийм тий. За за шинэ оны баярын мэнд. Тэгээ гац нэгэд үзвэн. Амьтдаа нэг нэгэ хайрлаж байгаа заа ёо. 300 сая хүнтэй шүү, 300 сая биш. Нэг нэгэ хайрлаж бити дивслээд зогсоо заа ёо. Хайрлах хайрлаарай. Баярлаа. Шинэ онд баг дивслэе. Бай.